Чапиг бид гэсэн чи хайд багшаасаа хэд дүү юм бэ гэсэн чи. Чапи уурлаад. Чапи ч удаан зар хүрч юм шүү. Төмөр зам. Бүх штэ. Э? 71 орох штэ. Төмөр замын 51 дуус сургуулийн 1-р ангийнхаа хоорондоо уулзалтад тэгсэн чи Чапи Боёг ангихгүй. Тэгээ Боёхийн анги. Тэгээ Боёхийн ангийнхаа яод чи Чапи суучихна гин. Тэгвэл чи энэ юу хийж байгаа гэж. Гэхдээ Боёхийн би энэ чи нэгээс 3 хүртэл ийнэ гэдэг шүү дээ. Чмөө биш тоо тэг яа нам гахаа гэдэг. Аа хотоо өөрөө төрөл сэжэн дэрэг болчих яваад шүү. Моёхт нэг анги байсан. Ангид нэгээс 3-т нь байсан. Тэгээд нөгөө шинэ үе тоглолт гэсэн. Ахаа ахаа л гэж Боё дүүл гэж жоохон гөгсөн зэрэг тэл дүү гэж бодоод байсан. Энэ чацуу шийдэж байгаа шүү. Тэр газар тариа тариад байгаа гэсэн тарьж л өнөөр. Хинтээ шүү дээ. Цанлигтэй. Тий. Навчин цанлиг тэр хоёр чинь олон жил бийсэн гэж танд. Цанлиг чинь тариа мариа тэр ногоон богоо тарьдаг. Тэгээд шапи чинь тэр үнийг хариуцаа. Тэгээд тэрэн дээр үзсэн намар ургацсан ураага хамт ураачаал. Эхэлсэн шүү дээ хаа. Оо тийм. Яг хүний нэрийг насаал хэвчээ. За Urban Talk нэвтрүүлэг маань хэлсэн. Тэгээд өнөөдрийн зочин маань за самандын жавхлаа ах маань үлдсэрсэн байна. За энэ бол жоохон чөлөөтэй нэвтрүүлэг. Та магад үзэж байгааг баха. Бус нь бол манай нэвтрүүлэг бүгд эрдж ирсэн манай ах нар те. Мөөжиг ах орж исэн, Тэнгэс ах нэг орж исэн. Энх хоёр их баг хөтлөгч болсон те нэг хэсэг. Тэгээс ингэж ороод зочноор ороод нэг мэдсэн чи өөрөө мэдлгүй рефлексээр хөтлөгч болчаал. За сайхан намарцгааж гин уу. Сайхан. За. Жавхлаа ахыхаа сониугаас хэлье. Аа тэгэл тоглолт гэл. Аа. Бахгүй ч шүү дээ. Тийм. Мөсөл тоглолт гэж хизээ ингэж бахангүй лээ. Тоглолт гэд за нэг яг ингэж сүйттэй гүгүй утсан байна шүү. За нэг онцлог нь урдсан жил нэг хоёр. Аа. Хэдэн өдөр тоглолоо та. Бөхи өргөө Палас хоёр дамжаад нэг тав удаа тоглосон байна. Тэр үеийн өмнө ч Бөхөө өргөө чинь хоёр тоглоно гэж бод сунаад юс тоглолцдог үү? Юс тоглолцдог шнэ. Тэгээ яг нөгөө бидний нөгөө тулаа дээлмэлэд яадагч мөн битээ. Мөн хоёулаагаас нөгөө дээлийн дуудлагдлаар. Та хоёр дээл дуудлагдлаар ордог. Амар үржсэн. Монголын үнэртээс эхлэхийн дээл их үнэтэй болсон багш юу? Ээжийн чаас зайг ахв л үү? Тэгээ тэр хоёрын нэг нь амар үнэтэй зэрэгцсэн. Тэ айгүй үнэтэй зэрэгцсэн. Дээлий чинь ингээд жаацсан тийгээ тавьчих балир том болчих тийм л шээ. Би бодчих. Миний дээлийг үгүй сунгатлаад авалч. Цавхлыг дээлийг чинь нөгөө ингээд арын алдтуулж байгаа тийгээ жаацлсан чинь. Тэр чи зүгээр нөхөө авахгүй машин дэргэнээр ачаагүй тэр амжуулсан хүн портер дээ. Тэр чи тийм том жаац чи портер дэргээд ачихгүй бол орохгүй мэлэн шээ. Тэгээ тийч байсан бас тийм сонин хүн байсан. Тэр би бүр тэрийг би одоо болчих санаад ордоч. Тэгсэн чи нэг хүүхэн цаадаа хоёр очиод нөхөр нь ишгэ гөргөн уур шиг гарах шинэ байранд орсон юм а. Бэлэгдэн шинэ байрныхаа хоймор тавигээ дуудлага худалдаа гэх хэрэгтэй. Бахарсаар гот битээр авчлаа гэд. Тэгсээ танах шинэ байранд орсон юм. Тий, суглаагаар хөдсөн гэдэгсэн үгхгүй. Бас. Тэг би хөөх тийм үг гэдэг чинь. Тий, манай нөхөр битээр ер нь ийм суглаа муглаа юм амар тийм яндаад шүү дээ. Битээр ч суглаагаар хоёр өрөө, хоёр байр суглаагаар тав маш байдж шүү дээ. Аа. Нэрийн хөөх тэгсэн байр. Тэр чинь нэг өрөө байр хоцсон, дараа хоёр өрөө байр хоцсон, тэр бүхэн өргөнөө хараа хоцсон. Өрөөний утас нь вэ нөө хамт жоохон гэнэ. Аа. Дихэр нь хоёр машин хоцсон гэд. Би бүр тэгээд бүр аа гэд. Брэйм сонгоо. Тэгээд тэр хоёр чинь тэгж бэлгшээж авчихын гэдэг асуух. Тэгээд тэр хоёр чинь өргөж гарах байхгүй гэд. Портер мортер дуудаад нөгөө нэг хөх нуруутын доор хадгалуулаад маргааш нь ирж авсан. Портерт ирж аавна гэд. Дэвий бодсос. Бүх дээлий чиг хараад нэг хүн дээлий зүгээр ингээ барил өвчтөг сарсан чи жаазалч гар аамир юм биш гэж байна. Тэр нөгөө бүх дуу нөө жохоогийн дууны клипэнд орсон дээлнүүд байхгүй. Тэгээд ээжийн чаас нь за Монголын өнөртөөс л их одоо өөр юу юу байдгийг тийм ингээл айгүй олон насан багын дурсамж урсамж тий. Баахан дээлнүүд ингээд зарсан. Нөгөө нэг клипээр түүхтэй. Тэгэнгүүт тэр дээлнүүдийн хүмүүс ч булаацалтаар авдаг юм билээ. Тийм. Тэг яг хэд үрсэн юм бэ тоо? Гүү дээл болгон одоо янз янз дээш явж байгаа ш тэр. Янз янз ер нь дотлон л ер нь 2-3 сая зарагдсан. Тийм. Тэгэл 6 сая 700 мянзуулаа болчлаа гэсэн. Ер нь манай Монголд ч н одоо өмсгөлөө зарсан 3 хүн байдаг юм байна. Юугаа зарсан? Өмсгөлөө зарсан. За. Сүхэт авраг, усга авраг хоёр тэр жил хаал зорилдоо хийгээд зодог шуудгаа нэг нэг дуудагдтал зарсан. Дараа нь авхлан 9 дээл зарсан. Ба. 9 тоглолт 9 дээл юм шүү дээ. Монголын өнөртөө салхич нэг 10 сая болчих лөө 10 тийм баха хамгийн үнэтэй тийм нэг үнэтэй лежен чадсан зайлуу Монголын үнэтэй тийм нэг нь амар үнэтэй болчих айхтар үнэтэй авчихс те
За за за. Энд тэр үед чинь энэ хүн чинь их тийм тоглолтын хөдөлгөөр их санаа тавиад айгүй тийм жоохон тийм ритмтэй ангаал байсагаар студ дээрээс дүрс мүрсээ хянаал тэгэл айгүй тийм ритмтэй байсан. Тэгэл одоо энэ тэрнээс ууш нэг хэдэн жил өнгөрөөд 40 гараа явчихлаа шүү дээ. Одоо энэ хүмүүс энэ киноны тэр нөгөө нэг тоглолтын талаар дэ гэж идэвхтэй гүөхгүй зүгээр зүгээр тэрүүний хооронд багчаанаа л гэж. Өмнө нь бол тэгэл телевизээр ороод таагаад юм юм гад ягаалсан нэвтрүүлэлтээр сар нэг яриг энэ яригийн нэмгүй тасцаа. Жохон уртдаад ингээд тамцах манцах гэж гадаадаар жоо жоо мантайсаад өнгөр арай биш үүш энэ дууг дивсэн мивсэн гэж амар тийм идэвхтэй байсан. Одоо бол тийм бохгүй утсан цэнэгтэй лайв асаачаад багчаанчаа тэгэл. Тэгээд оройд нэг багчаанчаа тэгээд аа яг утсан тоглол ш. Аа санаа нутгийнхаа үсэхгүй хэлээ тэгж байгаа. Энэ тийм тогтсон юм тогтсон гэхээр ихэд амар санаа зовод ирээдүйд байх юм байсан байна. Аа юу Майкл Джексон сүүл рүүгээ тээхсэн гэсэн. Майкл Джексон ч бас тийм үг болсон шүү дээ. Юу нэг айгүй бүлж гэсэн удаашчихсан шүү дээ. Үжиглэхээ болсон. Зүгээр явж байгаа. Яг гоохоо болсон юм ерөөсөө. Хаашгүй нэг хийгээ тэгээ заац. Та нар өөрсдөө хийчих гэдэг. Би тиймэрхүү стилэрүүд орсон юм болов уу гэж хараад байгаа. Айгүй ах тийм бид нар эргэж тойроолгоо шүү дээ. Санаа зовоод яриа л дээ. Гэтэ хай ерөн их ихтэй дуудаад махчанж өгöd байгаа. Ат би очиод уулзъя гэхгүйгээр. Одоо хөрөөд ирэхгүй даа гэдэг. Очиж уулзахгүй ажилч ирэх амжирч уулздаг бол. Майкл сүүл рүүгээ харин яг гэртэ тахашараа л байждаг бол. Биш нөө орон байгаас тоолттой шүү. Маргааш шүү. Би дуулах юм уу? Аа цаг. Ат тийм уу хагийн. Тэгээ тахашараа л байждаг. Тийм үү гэсэн. Ээ жоо тэр насжилттай л холбоотой юм шиг. Гэтэ 40 ч н одоо айгүй үсттэй. 40 гайгүй шүү дээ. Өө юу вэ? 40 ч н тэгээд яа чи? Монголын бүх сайр болгоных шүү дээ. Бүх төмсийг ховдох гэдэг. Бүх шиг ховдох гэдэг. Бүх айр болгоных. Бүх төмснүүд юу жаргалнтэй. Жаргалнтэй. Гэний гад руу явах таар хятад гэж байгаа нэг ч яваа. Аа юусоо байх. Бүгд ховд гэдэг. Бүх ховдор дэвшлийн хөө. Бүх ховдор дэвшлийн хөө. Опа өгөрч юм авдэр бүгд дэвшлийн хөө. Тэгээд байна. Тэг. Нөгөө хаанах нүдээ сэлэнгийн хөө тавьчих. Босно бол юмдхан тий. Бүх нэрс хөвсгөлийн хөө. Хөвсгөлийн нэрс байдаг. Та юу нэ айргийг хэр сайн мэдгүй тэнгисэх. Би юу? Тий. Би юу язгуураас наавлаа мэдгүй. Би ч өөрөө нөгөө айрг ууч одоо юу гэдгийм бэ? Тэгж үс чүсээгөө олтол чи бас тэг сайн юу биш. Ууж мууж тэгж ихээр нуучдаггүй. Гэтэ ер нь хаяа бол уух дуртай. Хөөхтөн байлгаж байгаа. Тэнгиси тэр нэг хөөхтүүдэд нэг ийм өгч сургаж болохгүй шүү гэдэг нэг ярилцлага өгсөн мэт те. Тий. Тэр над маш их таалагдсан. Аа нэг маш их явсан шүү тэр нэг хортой хоол гэдэг. Тий хортой хоол. Хөөхтүүдээ бид нэг сорлоод хортой хоолны нэг дээр буцчихсан шалсан төмсийг. Тий. Тий. Би тэр шасан цөмс тийм амар хортой гэдэг юу юм мэддгүй юм. Гэхдээ чи ерөөсөө тэр Америкийн одоо тэр анагаах ухааны сургуулийн хийсэн судалгааны л юм байгаа байхгүй юу? Нэг л өнгөц тэр. Би чинь тэрийг одоо ингээд зохиогоол тий. Одоо тэр муу юм. Ерөөсөө л тэр одоо юу гэдгийг тос. Одоо тэр урмын тос тэр төмс тий. Төмс шаргатлаараа хортой болдог ч гэдэг юм уу? Одоо юу гэдгийг тэр урмын тосыг одоо юугаар хийдгийг. Одоо би яривал намайг бас дахиад л дормжлох л байгальтай. Тэг одоо юу гэдгийг тэр бензин бензинээр одоо ингээд ууршуулж тэр тос мосыг чинь гаргадаг болсон ч зүйл үү? О боруу. Манайх мэдэхгүй шүү дээ. Одоо юу тедрэг өдрч одоо юу гэдэг вэ? Хиймэл бяцлаг гэдэг тэгэнгүүт аналог бяцлаг гэх нэртэй байгаа шүү дээ. Тэг хаасаа гоё хэлж байгаа бидний хийж байгаа. Тэрийг бол хийж байгаа нь дотор нь хэрхэг үнэний сүв авахгүй тэнд тэр өөр юм байгаа байхгүй. Одоо эрдэнэшээс гаргасан юм те. Хиймлэр ингэ гаргацсан. Тэгтээ тэр гаргаж байгаа бүх юм нь бас одоо хүнсэнд хэрэглэж болно гэсэн юм хийж байгаа байхгүй. Учир нь бол нэг аваачаал замын хараар тэг юм хийчихгүй. Тэг хүнсэнд хэрэглэж болох юм тийм. Тэгтээ тэрийг ингээ удаан хэрэглэвэл одоо юу гэдэг юм бэ? Маш муу юм байна. Бид нар бас тэр нэг нэг замын хараг их удаан жижилс гайгүй байгаа. Бүгдийг эко газрын тас үйлдэл ажиллаж байна. Одоо бүр хими юм ийг л байна. Тэр чинь ингээд тэрийг чинь нөгөө ингээд жоо хүүхэд байгаа ингээд шүдөл хөдөлцдөг үстэй. Замын хараг гэж ингэ сунгачдаг. Тих цоож байгаа. Замын хараг ингээд зугаад. Энэ тэр нөгөө сүнслө хөргөдөх нь тэр замын хараг сүнс залгиа яваад байна шүү. Ингээд өлөө үстсэн наа тэ. Тэр одоо яа. Тэр одоо сүүн шүд залж байгаа юм уу? Тий, тэр ингээд зоо. Сүүн шүд биш ээ. Үндсэн шүд сунгаж байгаа. Үндсэн шүд юм. Нэг хоёр ганц хоёр дөрөнгөө энэ юмкэд энэ шүдүүд нэгэд уучдаг хүмүүсүүдийн. Энэ шүд гэдэг дагаад уучдаг. Энэ доодлийнхаа энэ хар юутэй нөгөө замын хараг. Тэгтэн зууж байгаа шүү. Үгээр өлөн байсан байхгүй бид. Өлөн шүүж байгаа. Гараад
За яах вэ? Болчмор алах уу? Болчмор алах уу? Тагтаа алах уу гэдэг тийм амирх. Тогломныг сэтэм тийм байгаа харигсна. Тэгэл хараа шууд болчмор алах уу? Шууд нэг ургац чавч алж авахгүй гэл тээ. Чин чавчал ломсон уу гэл тэгэл өөр ямар ч юм бахгүй юм чи. Тэгэл бүр тогломор амьтаа амтна. Тухайн үед одоо юу интернет мэдрээд одоо ингээл өнөөгийн цаг шиг байсан бол манайс амир гоё байгаах тий. Тийш одоо ингээл яг хөгжил мөгжлийн шал өөр гэсэн. Тийм ч юм болохгүй. Бид нар бүгдээрээ гадаад сургуульд төгссөн байгаа гэж бодохгүй. Тийм л үү. Мөстө манайс бүгдээрээ бас нэг альцсан альц сөгөл тэргүй бас хөөсөн байгаа шүү дээ. Хөөсөн байгаа шүү дээ. Тийм. Даанч бидний үе тийм байгаад байна. Гэхдээ бид нар чинь ерөөсө биднээс өшөө улаан шугамны дээрөө доорул гэдэг яриа байсан шүү дээ. Тийм. Гэхдээ энэ чинь уусал хөгжил юм чи одоо ингээд манайсын үед очиад манайс яг бацаан багта тэр яривал одоо тийм манайсээс өмнөх үе бүр амар байгаа шүү дээ. Аа хотмотч баригдаагүй. Тийм амар юм байгаа шүү. Тэгэл аа машин дэрэг цовор бор. За богдхааны үед очий л да. Богдхааны үед ч богдхааны нэг машин дээрсэн гэж. Богдхааны үед мөч очмол ойл молч авах гэсэн гандагийн хажууд ингэж суучаад тэгээ нэг яваад чинь барьчихгүй болчихсон. Хотлын үед нэг энэ мод игээд тэмээ. Та чинь богдхааны баг одоо ач хүч юу үздээ? Аа тэгээ яриа л хэдэж шүү. Тэгээ яриа л нэрнгээсээ тэмждэ. Уу яах нөгөө? Гэхдээ мөр дөрж мөр дөрж байгаа чи өөрөө нөгөө богдын ордонд одоо мөр дөрж байгаа өвөөг байна. Тийм. Өргөмөн хүмүүсийнх нь нэг нь тийм. Мөр дөрж байгаа би хамгийн том ач нь. Одоо мөр дөрж байгаа удмын хамгийн том төлөөлөл нь одоо би явах. Хамгийн ахмад нь гэсэн. Тэгээд мөр дөрж байгаа ч ан өөрөө яг тухайн үед яг нөгөө богдхааны хэрэг хүүхэд байсан бол одоо тухайн хүүхэдд одоо айн насанд нэг зэлттэй ч юм уу тийм. Одоо би чи яг нөгөө 19 онд одоо манай хоёр өвөө гэж ой боллоо шүү дээ. За богдхааны 150 жил яваа. За. За мөр дуржуган 100 жил яваа. Тэгээ бид нар чинь нөгөө үр хөвгүүд нь хэлээд нөгөө аймаа бүх юмудаа хийгээл тухайн үед нөгөө газраа ортон богдхаан судлаачны энэ одоо семинар уулзлахгүй ордонд болсон юм. Би чи ерөөсөө тэгж нэг айхтар нөгөө ягталж ингэж нөгөө нэг судалдаг байсан бол тухайн үед одоо Пош, Япон одоо юу гэдгийг Орос, Морс баахан хүмүүс үт юм байх. Богдхаан судлаач. За тэгмүү тэр Япон юу гэдэг тухайн одоо хаан засаг те одоо юу гэдгийг яам хамгийн газруудын одоо тэр хууль дүрм гэдгээр нь судалгаа хийгээд доктор болцсон байна. Аа ойл Япон. Тэр Пош юм байна. Тэгээд тэдний ярьж байгаа яг богдхааны өөрийнх нь одоо амьдрал амьдрал ах уу тий? Удам судраар нь бас ингээд судалгаа хийж байгаа ч хүмүүс байна. Тухайн хүмүүс бол янз янзэр байдаг аах. Одоо ингээд тэгсэг харангуй яг алхам биш байна гэдэг аах. За яаж юм гот чи ингээд нэг юм төв царайтай хүн байна. За тэгээд аавахаа дагагч бол одоо төв талч болох гээд байгаа юм шигтэй. Яг нөгөө төрсөн хүүхэд нь бол Яг го зарим нэг нь ярьж байгаа нь тухайн үедээ одоо нөгөө мэдээж одоо их хатан байж тэр олон хатан тэгээд тэр хоёрын хоорондоос одоо хүүхд гаргадгүй байсан л хин зарим нь одоо ингээд хүүхд гаргадгүй болгоод одоо юм там ман өгцөн гэл те одоо харийн үний одоо хүүхдийг ингээд хаа удам байн гаргахгүй ч гэдэм юм уу а зарим нь бол тэр тухайн үедээ нөгөө залуудаа одоо 20 30 настай да гашиж бас нэлээ салхиггүй хүн байсан гэж ярьдэн шүү дээ тэгээд тухайн үедээ бас нэг хүүхд мөхтдөө болоод тэрийг одоо хөрөнд лооцсон байсан гэж ярьж Тэгснийхаа дараа 5-наас өрөнгүүд нь яг ордондоо аваад орсон. Гэтэ өрмөл хүүхдүүд байсан ч гэсэн хизээч одоо юу гэдгийг хатан хаан хоёртой хамт унтдаг хүүхдүүд байгаагүй байна. А мөр дуржгаа бол хамт унтж байсан. Хамт унт. Тэгээ үр дүрүүд нь өссөн хөх таахгүй. Ууз. Тэгээ ерөнхийдөө бол 108 хүүхдэд өргөж авч ирсэн. Тэд нар тустаа одоо энэ хайстайн лавр ингээд тэр туулын гол энэ наан үүдэг одоо яг байшин байдیں۔ Тэнд одоо юу гэдгийг үр хүүхдүүдийн байдаг газар төсгэ мал одоо богдын мал те сүү цагаа одоо хоолнд бэлддэг газар мазар. Тэгэхээр яг ингэ судалгаагаар явуул яг наваныг 600 евроч хүлээ доллар ч хүлээ чиний гений шинжилгээ өгч тэгвэл чиний юм чинь тодорхой болно даа гэдэг. Би бас мэдгүй шүү дээ. Яг 600 евроог Бажан орооч явах гэдэг юм чи тээ. Уулын төсөх гэдэг юм чи. 600 еврог нь өөрөөсөө гаргана гэхэлж явах юм. Харин энийг одоо усаас гаргах хэрэгтэй байхгүй тээ. Яага судалгаа. Ий чи бүхэл үтэн энийг богдын сүүлчийн цааны өөр удам. Тэгээд явчих гэж байна шүү дээ. Тэгээд энэ бүрийг одоо яг энэ Яг энэ мамаа богд төс зөвхөн айлхын дээр бүл өмсөлд сумар ба штаа. Ой нөхөр минь тэр. Богд төс яг юм хариал тавх юм уу? Төвдий хариал өгөх юм уу? Өмчөө эн чинь улсаас мөнгө гаргаад авчмаа. Өвсийн ордон авах юм уу? Үгүй тэр гэдэг. Ажил их байна. Тэгэхээр өөрөө 600 евро гаргах нь гэхэр жоох хэцүү юм. Гэхдээ яг тэр яг нэг нь ноцогдоод одоо юм гэх юм. Үнэхээр мөр дөрж байгаа одоо богд хааны төрсөн хүүхэд одоо мөн биш гэдгийг нь бол яг одоо хүртэл ингэ. Тогтоосон юм бол байхгүй л те. А гэхдээ яаж ч одоо мөр дөрж байгаа өөрөө одоо тэр заа манаар нь тоглоод айлгаа тий эсхийн хүмүүс крулаа шидэн гут нөгөөд нь чарлж марлаа амар сахлахгүй тэгэл тогтоо тогтоочих юм байна шүү гэж ярьдээ 600 евро л 600 евро юу өнөөдөр богдын хойч яг ямар юм бэ гэдэг чинь нэг тийм хүү амтан хаагаад нам судар уншаад хулгуур зүгээр 600 евро одоо танаахан тийм хөгжмийн хүмүүс байдаг уу
байдгүй хотом миний хүү байна. Одоо өөр аялахогоо дуугаа дуулаад явж байна. За тэгээ яг нөгөө нэг ачнараас нь бол яг урлагийн талаас нь хүн бол гараагүй. Би чи өөр одоо Варшавад бол хөгжмийн сургууль төгсөөд иржсэн байхгүй 10 жилдээ. Юуны төгөлдөр хуур. Тэгээ би чи тэгээд гоё хоол хийдэг юм шүү дээ. Тэгээ би чи галтраа. Нөгөө тэнцэнээс асуудал. Ингээд хийснээр ингээд явжсэн чинь тэр нэг шалгуур мууч байгаад. Ингээд явжсэн цаазуур өрөнгөд наах гэж. Ингээд ийшээ цаазуур өрөнгөд цогөө ирчээ. Тэгээд ийшээгээ дахиад тоглоод ийшээ явж хил дөрөнгөд хилчээ. Тэгэл хоёр тийсээс ховгоо хайлга аймар халтраал тэгэл галтгаараа яваад орсон юм. Одоо тэгээ мөрдөн чи чи чигээд параг ингэж хойшин цохойл. Өө би юу? Дүүрийн театрт дэр манаар ингэж бичсэн аа би бол дуу муу дуулчих. Оо ингэж л. Тогол дараагийн тоглолт бодороо. Яасан юм тэгсэн. Дараагийн тоглолт дээр дараагийн тоглолтыг боллоо хийж байгаа. Дараагийн тоглолтын рекламад энийн хүн гээ гарах үүтэй. Сүп гэрч. Эн тоглолт ч гэсэн би чинь яд дуугаар өрөх болно. Тийм сурчлагад авсан юм шиг гээд гараад. Би ч гэсэн дуулна. Хүмүүс хүмүүс. Тэг тийм реклам байдаг гэсэн. Хүмүүс фондор шүүсэж байна. Хэсэг нэрээ тийм реклам яадаг гэсэн шүү дээ. Та нар нэрээ хамгийн сүлд хизээ юм тоглолт үтсэн бай нийтээ. Захваа хөрн өөрөөсөө өөр хүний тоглолт үтсэж дээ. Би Чулуун Баатарын тоглолт үтсэж байсан. Аха. Хаалст бол. Гэтэ миний сандгаар одоо хамгийн сүлд цохиолын дуудж тийм том тоглолт бол баг амар удаан болог уу хаа тий. Бүр яг юм стадионы хэмжээнд үү? Тий, тий. Үгүй баха. Стадионы хэмжээнд байхгүй. Баргал чиний 4 онд үгүй л. 4 онд би нэг тоглож байсан. Тэгэл. 4 онд ах чинь бүр 30,000 гаргасан шүү тий. Хийжсэн тий. 30,000 ирсэн гэж л ярьдгийг тэгэл бас. Дондор нь чавчаа орсон бохоо тий. 30,000 ярьдгийн тэр зас тэр үед пилетэн дэр хэн байлаа? Шууд тэрийгэ бодохгүй. 30,000 гэж ярьдээ хамгаалтан дээр пилет нэр хим байлаа. Тэр үед чи юм үйлчлэгээ байхгүй. Аа. Шууд таслаад орвол. Юу гэсэн шууд 6 хаалгаар ингээд шууд тасалбараа тастаал оруулж ирсэн. Дотор нь юм үйлчлэгээ ундаа хаалж байхгүй. Тэгээд шүү дээ юу ч байдгүй. 4 хоног ер нь өмнө нь стадионд ер нь яг ийм тоглолт хийж исэн юм уу? Тийм. 4 хоног чамд тоглох юм. Тухайн үед ариун агч энэ төр хийж исэн шүү дээ. Хийж исэн. Тийм нэг өмнө нэг рок жилийн өмнө гэдгээс нь хийсэн баг шүү. Тий. Зохиолох хийгээ. Зохиолох гэж хийгээгүй юу? Тий. Тий сан. Тий. Тий. Тухайн үед та билет хэдэн төгрөгөөр зарж ирсэнээ сандгүй. 30,000 бас. 30,000 төгрөгөөр зарж ирсэн. 90 сая. Суу мөнгөний бод. Тэр үед чи түрээсээ таа байсан. Тий. Манай энэ буян жага ахал зохион байгуулж ирсэн л да. Аа. Одооний өдөртч. Билетийн хэн үнэн хэд байх вэ? Одоо 49,000. Ингийн. Ингийн 49,000. Аа тэгээд нөгөө VIP гэж байх юм. VIP гэдгийг бас яг нөгөө нэг зарим хүн чинь бас нэг тийм тухтай суудлыг бас сонгох байх гэсэн үднээс VIP хийж байгаа. Энэс чинь нэг ялгаатай байгаа юм бас биш. Тэгээд тэр нь 450,000. Гэтэл тэр одоо нөгөө VIP нь одоо нөгөө цайны босон тоглолтууд ч тэнцэнэ ингээ уух юм моол моолтой байх юм. Тийм. Бас нэг ялгаа нь одоо тэнцээч айр цагаа бай. Аа зөв зөв. Арай өөр байх нь шүү дээ. Уух юм арай өөр. Тийм. Мах байх нь шүү. Чансан мах бай. Хосур хуцаа. Тий. Гэтэ яг хуу өдрийн хувьд бол энэ намрын бол одоо хамгийн нартай юм яг хуу дараа нартай өдөр гарах байх л та. Гэтэ хамгийн дулаахан градустай өдөр. Тийм байлээ. 15 градус. Тийм байлээ. Тэр дулаахан намр гэж угаасаа. Тэгээд энэ чинь ингэдэг юм байна. Яг тэр үйлчилгээний байгууллагууд нь энийг хариуцаад хариуцаад өөрсдөө гэрээ хийгээд авчихдээ. Амар. Амар агуус тий. Тийм. Ерөнхийдөө ингэж өөрсдөө ингээл нэг юм нэг тийм үе чаг. Тэгвэл бид нар чинь Жавхлан ахын одоо маркетинг тоглолт бүх юмд оролцоол ингээ эн чинь бас тэгэл нийслэл нөгөө цагдаа гэл бүх ажил байгаа шээ. Эний хажуугаар ахаад нөгөө үйлчлэгээний асуудыг хариуцуулах чинь хэцүү л таа. Яг болно. Болголт болохын үед бол гэдэг. Гэтэ нөгөө хүмүүс шууд хариуцуулаад хариуцуулаад чаддаг чаддгаар хийж чаддаг чаддгаар нь гэрээ хийсэн. Олон юм хийгээд царилга. Тэгээ хариуцлага нэг хэч амар шээ. Аа яг үнэ. Тэгээ нэгэн сулраад те. Тэм шээ. За хоолны асраа 10 асраа одоо дунджаар нэг 10 асраа гардаг байна шээ. Уух юмны 10 асар. Тэгээ одоо яг нөгөө юу шиг нөгөө рок попын тоглолт шиг одоо ингээд өдрөөс эхлээл дуулаад орой 9 цагаас жоохон гарна гэдэг хүү. Тэгин ер нь тий. Тий эхлээл ингээд дүүнраас дуулаад тэгээ ирсэн зочид халмиг бурайдын дуучид дуулаад. Хобас гаднаас ирж байгаа. Тий. Тэгэл манай гаригийн залуус миний үеийнхэн дуулаад тэгэл миний тоглолт руу залгаал гарч байгаа. Ахагч нараас дуулах. За тэрийг бид нэр бас ярьж ижил одоо энэ зохион байгуулалтын дээр бас яриад яваад энэ хөтөлбөр ингээл чимэглэл яавал тэр хүмүүст айтхтай байх уу
Тимнуудаа ингээл өдөр өдөрт нь ингээл яриад ингээл засаал янзлаал ингээл явчихна. Харин хаалтан дээрээ л яриад байгаа. Харин аа сайхан махач энчалуу. Тийм учраас өдөр энэ ч нэг хагсаа өдөр амралтын өдөр таарчихж байгаа байхгүй. Тэгээд дулаахан учраас жоо налгар өдөр байна. Тэгээд өдөр 14 цагт хаалгаа нэчиж байгаа. Ерөнхий. Тэгээд өртгөө ороод тэгээ энийг ер нь бас яг ийм нийтийн дууны чиглэлээр бас орон зай шаарддаг юм байна гэж харсан. Тэгэхээр энийг жил болгон бас ингээд уламжлал болгоод те дараа жил яадаг энийг ингээд хийвэл их гоё. Тэгэхээр энийг ингээд нэг наадам шиг уламжлал болгоод ингээд явчвал бас их зүгээр юм байна гэж харсан над миний хувьд. Тийм одоо нийтийн хоолны нэг нийтийн одоо дуу тий одоо юу гэдгийг хоол моол юу фестивал байгийн тий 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 одоо яг нэг зохиолын дуу одоо жанрынхаа фестивал байгийн бүгд төрөө дээлтэ очиж тий тэгэд бидний чинь энэ цусанд нөгөө юм найрлдаг тий монголчууд чинь зүгээр найрлж байгаа л дэлхийг мянган мянгандаа хураачдаг ийм усууд байгаа аахгүй юу түнс ингээл нэг бэлдээл нэг аймаар ингээл нэг цуглахлаар алдаг юм чинь зохиол тийм байхгүй яг нэг цуглаад ингээл найрлаад ингээлээр асах энерги хөрвдөж бидний цусанд байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ тоглолт чи ерөөсөө тийм найр маягтай юм болох гэдэг. Оо. Аа дээж юу вэ? Гадаа. Тий, одоо яг стадионыхаа гадаа ингээ хоол санаагаар болдог үү тий. Худалдаа үйлчлэгээ мүйлчлэгээ тий. Тэгээ дотор нь. Наадам наадам шиг бол. Тэгээ данаас дотороо чи яахгүй ингээл. Арга уугаал маха эдэл дуулаад тахна шүү. Удаа сайхан гой дууноо тий. Тэгээ сайхан шар арга уугаал хөр бүгд томоор нь ирэнгээ шараал тээсдэг гайхуулах хэрэгтэй байхгүй тий. Тий. Ингээд харахад эстоны тэр болон хоёр хөр энэ ч хоёр хөр энэ ч хоёр хөр гэж юм дээр ирэнгүү явчихсан. Тэгээд тэгээд энэ наач нэг бол юу маягийн юм болчих юм байна шүү дээ. Нөгөө манай нөгөө нэг амт хөгжмийн нөгөө өвсөд болчихно. Нөгөө нэр нь орчих. Play time юм уу? Play time маягийн Монгол. Тий. Тий. Монгол үндэсний үндэсний байх юм байхгүй. Тий. Намаатай Woodstock шиг. Намаатай нэг тийм. Тэгэл одоо ч юм. Тэгэл энэ намарч бас жуулч бас ирэх болох юм шиг. Бодож шүү. Энийг 100 ч хийж болно. Тий. Тий. 8 сард хийж болно шүү. Тий. Тэгэл ингэчих юм бол эн чинь эвтэх юм болчих гээд байгаа. Одоо тэгэл энэ хоолны тэр үеэр чи одоо магадгүй одоо Монголын тогооч нарын бас тийм уралдаач хийж болно шүү. Тий. Тэр үед яг зөвхөн тэр өдөр стендтер тарга боохыг зөвшөөрөөд үү? Яа. Оос зөвшөөрцөө. Би нэ тарга боохыг зөвшөөрлө гэсэн чинь бодож чинь боломжтой юм билээ. За. Чи ер нь тарга боодгоо. Илгийн ах юм боо. Аа. Онцгоор нь ивэн зүгээр илгийн ах. Үзээд явахаар юм болно гэсэн. Оо илгийн ах. Манайхан тэгэл нэг юм бакери шиг ажиллаад байж байгаа. Гоё юм гоё юм. Бакери шиг. Тэр гоё юм. Ямар амар хэлтий. Гүр яг тийш. Тэгэл нэг боо юм болоод тэндний хоёр нөхөр дээр оролцоод нэг юм чихэл нэг л. Бид нар чи өөрөө хийж чадахгүй юм чи нөгөө хин чаддаг ингээд чаддаг гэсэн хоёрыгоо тийш нэг нөхөр маань яг чаддаг шиг. Тэгэл яг үнэхээр амт гоё л. Даан бакери шиг уугаад чи гоё юм. Хуруу урангуул ам мармелад чи гайлах шүү. Тийш ингээд ингээ хүүхэн ингээ барьхаар гээд одоо нэг гахаан тагалцах шиг болж байна шүү дээ. Би нэг удаа би бас хин таруу янз бүр их санаа их олон юм санаа зовно би. Тэгээ нэг жил хулгын жил байхгүй юу? Тэгэхээр нь яг жилжингээ тойроод би өөрийнхөө хууцсан тэр хулгын жил ерөөсөө энэ том хулгын идэж болохгүй гэдэг өөрөөс тийм бас их айхтар хөрсөн шүү дээ хүмүүст. Нэг жил нэг хитэн таруу гацсан амралтай тийм. Гэхдээ одоо ингээд байхгүй. Одоо ингээд хинти минти Улаанбаатар ингээд байгаа шүү дээ. Нэггүй ч дандаа нэг таргыг нууцаар агнаж байгаа. Тий. Тэгээд тэр хуулийг гаргасан ч юм тарга идчихэж байгаа. Бүгд Монгол ирчүүд идчихэж байгаа заяо. Гэхдээ хорцсон. Гэхдээ тэрийг 20 50 бүр замбраа галдна. Тий. А тэгээд би судлаад яага боломжтой гэсэн чи Баян үлгийн ховд хоёр таргыг зөвшөөрөл өгд юм байна. Тэгэж шүү дээ. Агнах ирэх байна. Аха. Юмуд тэр ирэхийн дагуу өгөөд одоо юу тэрийг ингээд одоо юу гэдэг шинжилгээнд өгөөд ч юм уу тий. Үнсэндээ хэрглэж болж байгаа байхгүй. А тэгвэл энэ чинь одоо энэ стадион стадионоор нөө дэлгүүр хошоогоор чинь бүгд л Баян үлгийн тарга гэж зарагдах юм байна шүү дээ. Тий. Тэр чинь амар муу юм шүү дээ. Бүгд тарга гэдэг. Хөөе. Бүгд тарга гэдэг юм шүү дээ. Жавхлагын тоглолт дээр би гадаа юм орч чампуур нэр 30-аар нийцээ гэж бодсон. Юу бол тоглолт үзэхгүй дээ юм зосч байгаа юм шүү. Ахтай тоглолт шүү. Ахтай тоглолт чинь тэр юм таргач юм хэрэг жинк үдцсэн байж дээ юм биш үү? Тийш чи амар шүү дээ. Ахтай тав бүгд өөр юм гараад зүгээр. Тийм үү? Тий. Буу тарга буудч муудахгүй хүмүүсийн цээрлээ. Хоодгүй байхгүй. Тэгэдгүүд бол чи бас иддггүй угаасаа. Ямаа баяу үү? Баяу үлгээ хахаа мах идэхгүй таргуны мах идэхгүй. Сая би явсан тэгээ тэр овооных нь хажууд хоёр хоолоод өгсгөлч юм уу санагдаад. Урдаас бүр гээд дэнжигнэв.
Манай яг сүнс гавч чал. Манай хянц юм байна. Манай сум бол бас яг тийм. Тэгээ яадаг вэ хэр их жаяхтай. Танаас юмч баяр гэдэг залхаа тийм өхмөрөн сум баггүй юу? За би бол анчи аав хөхт. Би одоо яг жинхэнэ таргуун дотор өссөн хөхт. Тэгэхэд яадаг вэ хэр ингэ мөндөл алах ч юм уу тий? Асар загнуулна. Бага шүү. Бид нар чинь ингээд багада ингээд нэг мөндөл буудсан зүгээр аавар хэрэгулах гэж байгаа юм чи. Тэгж гоё тэр нөгөө юу гэх баланс юу юм барьд. Хим хэмжээг нь хэсэгсэн барьдаг уу. Одоо наад асуудал чинь байхгүй болоо. Шууд дайрчиж байгаа юм. Энд чинь болохгүй байхгүй. Одоо л зурамч хамаагүй шаачихна. Гөл нүгнээс юм гаргаж авч ичээд. Одоо тэгээд энэ нэг жижигхэн явуулын нэг зүгээр нэг юм сонирхогч анчид ба штэ. Энэ хярс гэж юм их боодод байгаа байхгүй. Тий, хярс. Өдөрт хитэн үлийн цагаан охтно идж байгаа штэ. Тэр залуу зүгээр Монгол нутгаа хорлоод байгаа байхгүй. Одоо энэ үнэг хярс хоёрыг болж өгвөл ангилах байх. Хэр ядангуй хярс. Тэгээд шонхрон тогон цохиулаад эсвэл арабууд барай явчих чинь. Тэгээд үлийн цагаан охтндаа ингэж идэв. Тэгээд бэлчээр боо. Нөгөө нэг юм юуны чинь нөгөө байгалийн өөрийнх нь зохицуулга алдав. Тэгээд бэлчээр боо болоо. Хярс шонхроо ирчэнд одоо идчихэж байгаа үстэй. Одоо сарг явах шүү гэж. Сар замын ажилд сууж идэж тедэрдэж уулын хэр босоо шалны модчууд юм тавьж өгч байгаа хэрэг. Тэгдэн гэсэн. Тэгж шуунд юм амрах нис амрах тийм шан тавьдаг гэнэ. Манай Монголын өөр орнууд аягүй хөдөг юм. Зүгээр ингээд шуун нутгалтай гэж. Одоо манайх одоо тэгээд нүү шууч ачгийг суулж гэж амрах хэрэгтэй байна. Боломжтой бол тийм хатаж өгөөл байгаад байгаа. Одоо энэ утасны модон дэс чи ингээд бүр дэлхийн юу чи ингээд заавал тэр шуу суудаг хэсгийг ингээд одоо ийм юугаар хийдэг байхгүй өөр юм. Бүр ч манай ихэнх шон тийм байхгүй. Тогон цохлоо өгөхгүй. Хүү тэр чинь зүгээр хяарч байгаа юм чи. Ялангуяа шонхор бол тэр тогны шонд бол аягүй хонд. Бүрээс мөрөөс хийхгүй шүү дээ ер нь бол. Манайхаа юу бүрээс нь хүнийхээ яддаг зан дээр хүртэл ажилтай байгаа юм хийхгүй. Тэр чонгоруу туй чааш ус. Аа шууны зам ам барь гай шүү. Өөрсдийнхөө зам яа гэж юм шууны зам. Одоо энэ боржуурыг харалтаа гэлээ. Жил болго солиолгоо шүү дээ. Энд чинь зөв бизнес аахгүй. Тэнгууд цаая би маань найз Японоос тийм технологи оруулж ирээд ингээд 50 жил нь одоо чулууч ингээд яахчгүй гэж тэнийг авахгүй. Тэр нь 80,000 Нүгүй мян 25,000 25 их. Дил болго сольж гсэн юм шиг л та. Тэ та нар бол ихтэй итгэдэггүй. Би энэ 3 4 дугаар хороолтой. Би хороолт өссөн хөөт. Хар ах. Тэ хар багасаа ах. Тэр ачилт. Би тийч алт байдаг гэдэг. Үгүй чи баруун өнгөрөөний алт нь. Тэ байга байна. Би энэ нь ус гэдэг ухаад байна. Хамгийн гол нь гэдэг үхгүй. Амар гой хаврын гой яг тэр хороолын тэр голоо чинь хаврын нэгэд хавар гоё яда зүлэг тавиад хар шороо тавиад цэцгийн мандал тавиад хоёрдгийг нь хашааг нь гоё будаад тэгэл явган хүний ганц игээл зам амг хавар амар гоё гэдэг. Тэгэл нөгөөдүүл нэгэл амар гоё цэцгийн авчинд дэлбэлээ тэгэл даадмын дараа гэл айгүй гоё өнгө төрх оролцонгууд нь нэг юм хоёр юм трансформ батгарсан хоёр хадгас. Гэхдээ бүгд сахаа ухаач. Тэг хаврын 100 болгох. Хамгийн гол нь чинь 100 болгоо. Миний мэдээ 20 жил. Ян занзын газар ухаад ах уу? 20 ерөөсөө хороолын тэр дагуул ухаад байгаа. Тэр дагуул. Яг тэр тур маань муудсан юм шиг байгаа тий. Тэнгүүд нийтээр нь ингээ бүтэн сольчихгүй. Тэгээ нэг газар нэг хэсэг гэдэг. Би бол алт байдаг гэдэгт итгэдэг. Бөө баруун өнгөрний алт байгаа шүү. Тэр ер нь тийм их алт нуусан юм уу? Үгүй байхгүй шүү. Худлаа тэгээ яриа галчлах. Тэр цагаан хааны үеэс ямар юм ялт байтий. Цагаан үе хааны үеэс цухтаахта тэмчэнээс цагаан хааныхаа бүх алтыг аваад ирсэн гинэ манайхан. Тэгсэн бол энэ дээр даа энэчнээс бүгд тэ хал орн руу яваад гэнэ шүү дээ. Яг тэр богдхантай нийлцээ одоо ил яг ууж анараа гусдах уу гэж байхгүй шүү дээ. Зөвхөн урдж явах дээлмэлүү дээлэн дээр нөгөө нэг цагааныхын медаль зүйл зогсож байгаа зург урнаа. Тоглолт ярьж байгаа бид амар амар. Бүр амар юм даа. Нэг мэд чинь төв зингэлтгээс бүр бороо өнгөрлөө. Гэтэл элчүүдийн яриадыг шалдаг гэж бас бурхан ярьж бүгсээрээ хөвчдөг гэсэн. За пүлгээл сэдвүү доошогоос пүлгээл ундаг гэж аймар юм. Мангар хурд ундаг гэсэн. Үгүйс та нар чи зөвгөөсөөр бурхан явж чи юм бүгсээрээ явж байгаа гэдэг. Бал гэж үсэрч гэсэн. Тэр чин тийм ирчүү суугаад ярьдаг тийм ярины яг нэг заавал байх хэрэгтэй юм гэж байна. Машин. Уулт. Тэгээ бүгсэн бий. Ацд батар ярьдаг гэж. Улс төрөөр заавал нэг ороод гарна. Ороод гарна. Тийм тий. Тийм. Яа хүн болохгүй юм уу хааш тас чи. Улс төр өдөрт батар хүн болж байгаа юм шиг. Нэг буулаад явж байгаа. Гой амны цолоо ярьлаа гой. Сага хүн буулаад гай багчаа. Манай студио ер нь яг хэдэн хүн багтдаг юм? За ер нь 30 30-аар болвол ер нь нэлээд юм шүү. 32,000 юм шүү. Макс. Хий нэг
Яг зүгээр суудлын 15,000 гэсэн үнэн үү? 12,000 баг шүү. 12,000. Тэгээд тэр дунтлын зайтай болоод ингээд тийшээгээ тэгээд 30 чигчгэр дээр төчих гэж байгаа юм шүү. Үгүй ээ. 40,000 яг орон нь илчилсэн. Сайн ингээд татар дээр ингэсэн гинэ. Тэгээд таалар чи 42,000-44,000 үс юм шүү. Үгүй асар их хүн ороод. Тэгээд бас ингээд тийм тоглолт биш бүр ингээд нэг хитрхийн их чихэж болохгүй гэсэн бас нийслэлээс. Тий. Захирамж. Татарынхан билүү аль нэг нэр шиг болсон байсан чи. Татар. Тэр чинь уулын стадион чи ингээд бусад тоглолтуудыг үзэж яхад яг хүн ихтэй ирнэ. Нэг стадионынхаа ар мараар ингээд ядаж хүмүүс ингээд нэг явган суугаад эсвэл ингээд юма тавьд суугаад пи шар харгаа уугаад ингээд үүсэх боломжтой байдаг хөөх. Татар дээр тийм боломж байгаагүй. Яг автобус нь чигч байгаа юм шиг. Амьсгал автдаггүй. Тий, тэгэхээр чин тэр чин 30 хэдэн мянган хүн гэдэг чинь. Тэгэхээр миний тоо бас би бас нүлээсэн бол тарах гэдэг юм бас. Тухайн үед 33. Тэгтээ тухайн үед бас хүмүүсийн юу өөрөөс шүү. Одоо ингээд үзэх соёлын өөрөөс нь үү? Үзэх нэг арай нэг юм хүлээн авалт нь өөр. Тэгээд би юу яаж сайн санаад байна вэ гэхээр ингээд тэр зургийг ингэж аваад тэгэд энд 1000 хүн байна, энд 1000 хүн байна гэдээ ингээд дугуулсан байхгүй. Тэгэхээр нэг 30 хэд болж исэн санагтаад байна. Тий. Толгойг нь түнс шиг ингээд яг яст тэгж тоог нь бол гаргах хөлтэй. Биш. 40 хүрэх юм бол энэ даац мац руу хертэн гэж хамаг өчгөж болох юм тий. Гэхдээ хүн амьдрах биш. Ерөнхийдөө дээрээс зураг аваад тэрийг бүр ингээд ойртуулла чигжжүү гэж л харахгүй бол бүх тоглолт сайд үрлээ гэлээ л шүү дээ тий. Тэгээ тэнгүү тэрийг ер нь стадионы ахал ер нь багцаа мэддэг юм биш. Энийг ёстой миний тоглолтын тоог тэр ахал мэддэг. Нэг жихэд нураач ачдээ. Тэгвэл наад учраас яаж гоё стадион байх вэ? Тэгвэл яг стадионы ахал гоё стадион байх хэрэгтэй. Стадионы ахал л гэж байгаа байхгүй. За би энэ ойрын баг 20 жил те ингээд дүүрдэг. Би энэ татар шиг бүр ийм халихыг би бүр анх удаа харж байна гэсэн байхгүй. Яг тийм болсон шүү дээ. Дараа нь таандар чин даваг юм уу? Таандар оппозит хоёр арай цохон байгальтай болсон дүүрсэн ч гэсэн. ДЖ Бобо, ТЖ Бобо үлээ. Ирсэн л үү? Тий. Бас стадион дуусан те? Тий шүү дээ. Перуд. Тий. Тэгэхэд бол ингэж амар дүүрж үү? Нэг Киркоров нэг ирж идэг үлээ. Тий. Тий. Баслагдсан болоод. Тэгээд би жоохон байсан байна. Чи жоохон байсан уу? Тий. Таандар оппозит хоёр чинь нэг л пилетинг касар пилет зэрэгцсэн байхгүй юу? Шопигоор. А татарын яасан бэ гэхээр тэнгууд таандар оппозит хоёр чинь нэг л пилетинг касар зарагдаад тэгээд тоондо хүрлээгээд рекорд өвдөцөг тоондо хүрлээгээд цаанаас нь заацсан тоондо хүрээд пилет заралтын зөксөөччих байхгүй. Аа тэр чинь юунаас болсон бэ гэвэл тийм хязгаар тавь гэдэг татараас болсон байхгүй. Ийм пилет зарсан ба шууд зөксөө гэдэг. Татар дээр яасан бэ гэнгүүт хоёр тикет зэг юмэн, шопи зэг юмэн хоёроор зэрэг зараад тэнгуүтээ тэр чинь нөгөө нэг пилет нь өдрийн өмнө зөксөөч байгаа шүү дээ. Тэгхтээ бид нар нөгөө нэг тийм хуйл нь гараагүй байсан үүдэндээ ахаад зарсан байхгүй. Тэгэхээр тэр чинь бол яг сүүлийн хоёр тоглолтын рекорд гэхэд хэцүү байгаа тоххой. Тийм ээ. Татарын дараагийн хоёрыг нөгөө бусд нь ч гэсэн тэгээд дүүрхэл байсан биз шүү. Билетийн зогсоот юм биш үү? Тийм ээ. Аа. Ер нь бол бүур хитрхийн хүн бол стадионд багддаг л болсон байлээ. Хүн амын хэсэг төв. Одоо ахаар одоо нэг сайхан цэнгэлдэх барих. Хуцаа болж ий, тийм ээ. Би сая энэ чинь машины зогсоол энэ төр бас. Хүн сая хүүд олон удагч стадион барина гэж уг нь яригтаг үйл баг. Итгэв үү цаадуул чи юу ч хийж магадгүй. Сая би зүгээр шилөө авахт очиод шилөө отож чи нэг цаа очиод тэр цэвэрлэхэд очих байхгүй. Айста бүхэрэг дижитал тоглоод. Би зүгээр тэр шилөө авахт чи 300 мянган унтаа. 300 мянган унтын охтын цэвэрлэхийг хараад би баяр 20 удаа шийчээ гараад сатархаад. Юу вэ тэр чи ямар гоё юм. Тасарсан юм байна чи. Тэр Английн Челсигийн хөлбөмбөгийн ордон. Тэрэнд ингээд ороод тэр хүмүүсийг оруулж байгаа тэр юм хэцэгц бол үнэхээр сурцсан юм ли. Оо тэд нар бол сурцсан. Тэр ингээд тэр оруулж байгаа. Асар олон жил хөлбөмбөг яг тэргээр ороод үзсгээ сурцгаац. Аа тэгээд тэд нар ч зодтолтон бас. Тэ шүү. Тэгэхээр нөгөө бас тус тусд нь ингээд өөр хаалгаар оруулна гэж маягт юм билий. Тэгээд ерөөсө бүгд тэр хараал гэдэг чинь зүгээр би яг англи хэлний хараалын хичээлд суучид байгаа. Нөгөө нэг Челсиг ядж зах орсон чи хожигдоод. Нөгөө англичч зүгүр гойш хараал. Тэгээ одоо сүүлийн үед ингээ ажиглахаар зэрэг тэр хөлбөмбөн дээр ийм хар тоглогчд их болж байна. Тий. Маш. Тэг ямар учраа? Гэхдээ харууд сайн тоглоод байгаа юм чи ялж байна.
цаадууч нөгөө нэг амьд гарахын тулд аслаг гаргаад амьд гарахын тулд амьд хөөсрөөр хурдан болсон юм шиг. Хөл бөмбөг дээр харин ч гайгүй тий. Сагстай харьцуулбал тэр дууны африк гаралтай тоглогч ч одоо 90% нөх шүү дээ. А тий. Тэр дууны тохируулга тэр хүмүүсийг дөргиж байгаа тэр бол зөв үнэхээр маяг юм бэлээ. Тэнд бол дуурлахаас өөр аргагүй. Тэр бөмбөг өшгөлж байгаа тэр чимээ мэмээ бол зөв шүү дээ. Яг хажуунаас бол тий. Тий. Янз юм бэлээ шүү. Би тэгээд яг ингээл яг ингэж тав тухын маш зөв бүрдүүлж өгсөн учраас энэ спорт бол өнгөрөөч яг ундаг явдаг юм байна. Үнэхээр дуртай юм аа бол хүмүүс ингэж гоё хийдэг юм байна. Тэгээд чи удиралтай, бороотой удиралт, мөрөлтөд тааруулчдаг стадионуудтай шүү дээ. Дээдл нь онгой, хаагдна. Чи бол одоо 80 үзчихсэн юм шүү дээ. Очиж үзээгүй шүү дээ. Зурагтаар 80 үзсэн. Та хөл бөмбөж очиж үзээгүй. Тэгээд нэгэн тайлбарлаад өгч чи. Шамаг нэг аваач үзүүлэхсэн. Тогтолтой хэлээ. Яг үнэн тогтолтой дуусахтай заяа. Тэгээ яг үнэн тогтолтой хэлээ. Бөөнөрөө явъя да. Тэгээ нөгөө юуныхаа 600 еврогийнхаа юу гэж ажил орно тийм. Шинжлэх ухааны багш. Чамаг яг боксинг ач мөнөөг шүү. Гадаргооч төв бомб үзчихэд хаан ч юм. Тэгээ бодоод ингэж Монгол өндөр нам нь хэрэг юм байсан. А ер нь нөгөө гарч тээ урт хөлмөлтөө. Чи чамаг ингээ харахаар чи 80 гэд юм биш үү? Бараг 90. Би 85 6 ах уу. Мөрд дөрж байгаа чинь бол намхан тийм. Уу надаас өндөр байсан. Өндөр юм. Манай аав л бүгд аяг өндөр шүү дээ. Хөөе манай аав надаас өндөр байсан. Манай хүү одоо 2 метртэй. Манай охин одоо жишээлбэл 14 настай мэд таа. Өвөөгөө танаа өвөө хэдэн онд өнгөрсөн бэ? 96 байл. Амшээ. Хөө? 98 юм аа тухай. Тийм үү. Ер нь бол 98 шээ. Хоёр ханартай харьцахдаа яаж харьцдаг байсан бэ? Бидэртээ бол яг манай өвөө чи ихлүүлнэ. Манай өвөө чи юу яаж штэ? Манай эмээтэй амьдарч агаад хоёр хүүхэд гаргаад хоёр хүүтэй болоод аа тэгээд энэ солонгос бүжигчин билүү доотмж билүү хүнтэй суусан баг. За. Тэгээд тэр хүүхэнтэйгээ байж агаад насыг урсан баг. Аа зүг зүг. Тийм. Тэр нэг гой гаргаад нөгөө хинтээ рүү хөгжмийн бүтээл хийгээд явуулсан чинь баахан архи ууж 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 нэг чүтэнцгийн хайрцгэн дээр юу бичсэн ирсэн. Аа. Тэгээд чиний хийсэн ажил чаалье гэсэн чи ийн гээд өгсөн. Тэр нөгөө хинтээ өндөр уу? Хинтээ өндөр бол гэсэн. Тэр нөгөө юу рууч гэсэн бас намгш хэл юм ярьдаг юм тий. Тэр үнэн үү? Үнэн баху. Алтүргөөг сонжсон уу? Өнөө үнэн зөхойлох гэж. Алтүргөөг чи бүр баларсан юм шүү. Алтүргөөг зөхойлох гэж чех рүү чөлөө герман руу. Герман. Одоо герман руу явуулсан чинь. Тий нөгөө социалист герман руу явуулсан. Тий тий. Тэгсэн чи бас л манай хүн чинь долоон гарга болчихсон. Ажил хийж өгөхгүй байсан гэсэн. Чи бүр алга болчихсон. Хайц юу гэсэн. Оюутны баримт гэж гэсэн. Баг өгдөттэй. Паритцэн. Тэгээ тухайн зург мөргийг харангууд бас ганган баамж амар юм. Рейбэн минь их шиг юм хар шилмэл зүсвсэн зүгээр ингэж өгцсэн. Тэгээ дурангаа их өндөр юм эсвэл баггүй. Одоо манай төрийн дуулыг хийсэн юм шүү тийм үү? Тэр нөгөө сочи. Төв аймгийн хүн гэж явд юм байна тийм. Төв аймгийн хараат гэж явд. Тийм одоо энэ төв аймгийнхан маань бол төрийн дуулыг манайхан зохиосон юм аа гэж ярь тийм үү? Одоо шүлгийн одоо амд сурмаа. Сая 9 сарын мөрд орч хүмүүс тийм. Мөрд орч гоо амд 62-ын нөгөө нэг хөргийг босгоод бас тэндээ театрынхаа өмнө нэг арга хэмжээ зөвхөссөн. Тэгээ тоглолтын талаар гингүүд та нар юм онлайн одоо энэ бүх билет юу н онлайн болчихлоо шүү дээ. Онлайнаар билет авах юу н хүндрэлтэй юу мөж их ха. Би одоо хөрлөгөр үздэг болохоор авчихсан үү. Мөж дандаа үнэг үлдчихэж байна. Уу айл болох хамгийн амархан байх хэрэгтэй үстэ угаасаа. Тий. Тэгжээч л одоо олон хүмүүс энэ төвхтэй байгаа гэх мөр хүмүүс тэгэл орохгүй шүү дээ. Тийм үү? Татар дээр ч харагдлаа. Би төвхтэй сая амрах шүү дээ. Одоо би тикет зэмээс би нөгөө нэг цирк гэрцэн. Циркийн дүүгийнхаа хүүхдүүдийн төрсөн өдөр нь одоо цирк үзүүлэхэд 14 цирктэй байсан. Нөгөө нэг тэг 10 цугаар дасбараа дараа тэгэл уул нь тэгээд туснаг оролтлог хийхгүй байл л да. Би яг тэгж хараад байгаа байхгүй юу? Би одоо яг аавыг хажуудаа байж байгаад оролтлог хийлгэхэд бол ингээд болж байгаа байхгүй юу? Та оролтлог зүгээр ингээд одоо татар дээр шаргалаа завхлаа ахын тоглолтын дээр ч гэсэн яг ийм утсаар проблем яриад загнаад байгаа байхгүй. Тэр онлайн билет гэдэг юм чи ямар балан юм бэ гэдгийг авахгүй дэр чинь. Зүгээр билет авчраад байлаа. Тэгэл одоо юуныхаа явцад ингээд сурна шүү дээ. Тий. Тэнгүүд яг ингээд оролцлог хийгээд үзүүлэх бас амархан байгааз. Оо амархан, уур амархан. Анх одоо энэ iPhone-ыг авчаал яаж бодлж ийлээ. Тий. Тий, учрыг нь олохгүй. Тий. Тэгээд чи баг багаар ингээд хөгжил ингээд явж шүү дээ. Тий. Өөрчлөлтүүд Төнгөд нэг 45-аас дээш насныхан бол ерөнхийдөө бол оролтлог хийхгүй байх. Тэг яаж авах вэ? iPhone-той байсан ч гэсэн оролтлог хийхгүй. Уухгүй байх тий.
Тэ. Уул нэг ухаадах юм байхгүй дэр чинь. Оролд ингээд харах зург нь байж байгаа. Зүгээр нэг ингээд тасбар авахгүй байж байгаа. Тэ, конопт дараад болохгүй. Тасбар авахгүй дарлаа. Тэгэл гараа дээр хааны алийн үсгийг чеклээ авах гээд тэгэл QR код юм уу банкаас сонгоод QR гэдэг хүмүүс банк руу орох QR нь автоматар үсгэдэчин. Өнгөн дүнгээ хэлээ гүлгэний утгатар утсан дугаараа бичлээ болоо. Тэг яг одоо үзэж байгаа бол одоо тик эцэг юм ороод яг оролцоо. Амар амхаа. Амар амхаа. Хүүхдүүд наа одогч хэрэгтэй л дээ. Тий, ядаж хүүхдүүд наа одогч хэрэгтэй. Гэхдээ л одоо яг нөгөө манай тэтгэврийн насны масны хүмүүс бол бас хэцүү л дээ. Бас хэцүү болчихсон. Тий. Тэр чинь нөгөө тэтгэврээ буухад хүртэл хүүхдээ дагуулж явж тий. Яг ап бүр бэлнээр нь авчихсан. Яг өөрөө тий. Бэлнээр нь авчихсан байхаар найдваргүй санагдаад бэлнээр нь авчихсан байлаа шүү дээ. Тий. Аваад юм юм байж тэгэл шүү дээ. Тэг оноо ахын бичлэг өгдөг ээжтэйг явж байгаа хөөх. Ло ингээд тэтгүрч ингээ орцдаг шүү дээ гэсэн чинь үгүй би зүгээр бэлэн аавар. Тийм. Оноо зүгээр карт ч орж шít. Гүүгүү надад тэр сэжигтэй үгүй. Заавал бэлэн аавар гэдэг. Оноо тэр ирмэж шít. Хөөр ээждэг явж. Карт дотор байхаар нэг найдваргүй санагдаад байна шүү. Тийм. Харин нэг тийм бас байдгийг. Дараа байхгүй би яах юм гэдэг аахгүй. Тийм. Тэгээд байхгүй чи байхгүй би яах юм гэдэг. Яг бэлэн ингээ өөрийнхөө гард ингээ авчих гэдэг. Сая би ерөөсөө саяхан энэ юу руу шилж шít. iPhone лөө. Тэгч би чи дандаа бэлэн мөнгөтэй явдаг шít. А саяхан энэ онлайн интернет банк руу одоо энэ саяхан энэ цаг цахим юм руу л би орж байгаа байхгүй. Тэгээ бодхоор тэр имэй бол те онлайн ээж бол арахгүй шүү дээ. Тэгин л дээ. Нэрэл тийм юм та. Ялчих. Гэтэ яг хүлээдүүд бол зарагдж байгаа нэг. Одоо энэ доор гарч байгаа манай хүлээдийн кассуудыг бас хараад авах юм бол бас байгаа шүү дээ. Чи тэр одоо хүүхдүүдэд нь амархан шүү. Тийм. Хүүхдүүдэд нь одоо аваад өгөөрэй гэж хэлэх гэсэн байхгүй юу? Тийм. Эй, завхлангийн бидээ соёл авах гэдэг юм байна шүү. Тийм. Ари минийхөө энэ алив энийг үзэтгтэй гэдэг тийм. Тэрнийх одоо тэр хүмүүсийг одоо энэ богино хуцаанд сургах гэдэг одоо утгагүй хаа. Тэр ч тийм багцсан дээр аваад гисэн дэр хоо гэсэн тийм юм байна хаа. Зохиох нийт хідэн дуу таад болох үлээг өөр. Би нэг 30-аад дуу өрчсөн л байж байна. Аха, нэмхүү. Тэгэл янз бүр 91 тоглолтод бол хүний чигчэн бас ингээд авах юутай бас хуваартай. Тэгээ уртал олон дуучин дуулж байгаа гэдэг утгаараа бол асар их олон дуундаа бас их чухал биш. Тийм ба. Хамгийн гол нь сэтгэлийн цэнгэл идэлтэй л чухал байхгүй. Амар гоё дагад дуулаа. Яг хайртай гоё дуунууд нь байгаа тийм. Миний тоглолтын нэг онцлог нь яг энэ мэдрэмж алддаггүй учраас хүмүүс үзэх дуртай байдаг байхгүй. Тийм учраас бүх өргөнд ингээл 9-10 өдөр ингээл ирж ирсэн шүү дээ. Тэгээд 9 өдөр чинь өдөр 10 хүмүүс цаг авсан байсан болоод зогссон шүү. Зогссон шүү. Тэгээгүй бол 15-аас 20 өдөр явах байсан. Явах байсан. Тэгээд сар шин тулцсан. Тий. Тэгээд чи хүмүүс чинь бас нэг 5 өдөр борцог кипс мипсээ гүүнэ гэдээ ингээд цаг гарах нь бол тэг яг тэр тухайн үед бол тулаад ирсэн байсан. А дундуур бас нэг хідэн тоглолтууд орж ирсэн. Би тэгээд зарим нь бүр шууд тухайн үед нь юу яасан шүү дээ. А болиулаад шууд авсан шүү дээ. Аа. Тэгжээч нэг 9 өдөр болгоо. Тэгээд бас ерөөлтэй юм да 9 те. Ерөөлийн 9 дээр нь ингээд орхидоо гэд. Тал орчихсон. Жохоохоос өөр яг 9 өдөр. Тэгээг бол баг өдөр бүр гэж зарлахтаа дулсан шүү дээ. Нөгөө тасалбарын юун дээр чинь хөвлөж байгаа хөвлөх үйлдвэр дээр нь хүмүүс очиад тэгж одоо Монгол төм эсвэл үнэхээр Монгол төмөндөө бол одоо их баярлдаг шүү дээ би. 20 оног моног болоод илбэг тоглолцсон л доо. Яг тэгэхээр нөө манай ашуурлын ошин шогийн тоглолт чинь болоод нэг 20 өдөр мөдөр илбэг явчдаг байсан юм зү? Сар явдаг юм зү? Сар явчдаг үстэй тий. Тэр чинь ялгаа байхгүй шүү дээ. Тий. Сар явчих шүү дээ. Тэр чинь тэгээд дангаараа яг өдөр болгоо очиод 2-3 цаг дуулна гэдэг чинь аймаар л та. Сүүлдээ ингээл зүрх баслал ирчих авч. Энэ нөгөө нэг энэ чинь ихэд хамаг соронзоо гаргаж байгаа байхгүй. Зүрхчин өөрөө энэ соронзоо орно л байгаа шүү дээ чи тийм. Тэгэхээрээс яг бүх энерги ингээд тараагаад өгч байгаа байхгүй. Тэгээ ер нь дуучдын бас нэг жаахан нэг тийм одоо би ингээд энэ Ахмад үеийн дуучд моочд ингээд юм би их судалгаа хийдэг байхгүй. Тэгээ ер нь нэг жаахан энергийн хувьд ингээд тогтургүй байдаг, сэтгэл хөдлөл их өөр байдаг тийм. Батрангуу болчдөг энэ төр юмчнд бол яг тэр энерги дотоод энерги хүмүүст их тарааж өгдөгтэй холбоотой. Аа. Тэгэл одоо бор дарсанд ордог ч юм уу те ийм түүхүүд их олон байна шүү дээ. Тий. Тэгэхээр чи нэг энерги болсон юм чи яах. Одоо тоглолт дуусны дараах нэг за нэг 5-3 өдөр тоглолт хийлээ гэж бодъё. За. Тэрний дараах одоо хамаг Монгол төсөл ч юм уу хийчээд дараа нь
хичнээн сайхан амарч байгаа. Тэхэд бол ерөөсө дүн гэсэн нэг 3 өдөр өнгөрч байгаа шүү дээ. Чихтэн гүнээ л хөө. Тэр чинь нэг маш ачаалльтай явж байгаад одоо үндсэндээ бол өөрөөс чинь хэлэх юм бол яг зарцуулж байгаа энерги хөвд нэг 100,000 хүний гуляш хийчээд маргааш нь юу хөх гэж сууж байгаа тоо баг тий. Хоёр өдөр энэ бас гад хэлчихсэн. Ингээд хэлчихсэн юм бол аа энэ цус олон чагцсан. Удаан босоогоор байсан хөл их хөцөх гэдэг тий. А тэрэндээ бол гайгүй. Зүгээр ингээд яг тэр нэг ингээд хоосролт үүснэ. Аха. Тэгээ энерги хоосролт орж байгаа хэрэг. Тий. Тэгээ тэрийг одоо амар одоо хүний энергийг завж авч байгаа. Тэгээ тэр үед ганцаараа болцохоор ингээд эзгүүр уусвал яах вэ? Уух уу? А бас тэгж үдсэн би. Гусаж уу? Тэгээд тий. Тэгээд яг үндсэндээ яадаг вөхөр урмаар тэр буцаад яа. Яас та гоё боллоо шүү, нундаг шүү, тий. Аа миний дүү нэг энерги нөх. Тий, ядаж нэг төрсөн ихч хүртэл залгаал тий. Миний дүүчд яа ядар уу мундаг уу яаж ийн гэл нэг аавын дүүч юм уу залгаал. Тэр нэг найз нөхдүүд ингээл тэрхэд бол ингээл нөхөгдөн. Их гоё ингэж бадарч буцаад сэргэлт ав. Хөдөөний айлд ихэд оо хотоос баахан ах дүүнөр нэрээр шаг шагж гаад яваад өхөр. Нээ тэр яг тэр шиг байх хэрэгтэй. Тайзан дээр тэр олон хүмүүсийн алга ташил дагаа дуулж байгаа энерги минергийг ингээд хэдэн өдөр аваад амар тийм том юм орон зай одоо юм хүчтэй энерги бий болчихж байгаа шүү дээ. Одоо хүмүүсийн баяр хөөр дуу нэгдэл тэ. Тэр ингээд би дээр ингээд өөрөө анхаарлын төвдөр хурааж авч авч байгаа тэр олон хүн пүнк байх болог ингээд эзгүүрд өгөх болохоо. Эзгүүрэл тэ. Тэгээ хаосроо. Тэр үүд госх юм бол бүр балах өхөө. Бүр хаосроо айгаад. Тэгээ энэ дээр хажууд цосоолоог магтаад байдаг хүнтэй л усах хэрэг. Тийм. Аяа. Байн биш хитэстэй. Тэ энэ дээр нэг юм байгаа юм. Тэр одоо ингээд дуу тэр артлын тэр нэг хоосролт тэгээ дээрэс нь тэр алга ташилт тийм ээ энэ чинь дуучин хүнд айгаах тохиолдож байгаа хөөхгүй одоо ялангуяа бас жүжигчд ямар байдаг вэ сайн мэдхгүй тэгээд энэ алга ташилтаа нэхэд бас одоо ингээд нэг зарим хүмүүс ингээд анзаарахаар нэг тайзан дээр гарчаад нэг бууж өгөхгүй байдаг нэг тал байдаг шүү бас нэг царцлтын үе юм явагдаад ирэхээр тийм ээ тэгээ би яг тэрнээс их болгоомжтой байдаг хөөхгүй ер нь ингээд тийм ээ сайхан яг энэ урлаг тайц чинь хуцаатай хэмжээтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг яг энэ ид үе дээрээ бас та энийг гоё мэдэрч хязгаарлах хэрэгтэй гэж. Тэгээ нэлбаалахчулж өгөл. Тий, хитрхийн ингээд бас зууралдаад ингээд тэрнтэйгээ ингээд эн чинь ямар ч танилтал ари хаалгагүй юм чинь тайц охмон. Тэгэхээр зэрэг ерөөсөө ингээд сайхан ар арын дүүнэр ингээд ургаж гарч ирж дээ, тий. Тэд нартай гоё зөвлөгөө өгдөг ч юм уу, ингэж юм уу, тэднийгээ гоё ингээд өнгө оруулаад урам өгөөд ингээд явдаг ч юм уу. Тиймэрхүү байдал руу одоо би бас ингэж хэлж уриалж байгаа нь энэ байхгүй. Тийм учраас нөгөө сүлийн том тоглолт гэж хэлээд байгаа чинь. Түүнээс дахиад би 19 жилийн өмнө 2004 онд цэнгэлтэхэд тоглож исэн. Одоо энд яг идэр яг жинхэн жагссан байгаа энэ насан дээр энэ жавхлангийн ид бахыг тэгээ хангаж ингээд би дуулж энийгээ бас өөртөө ингэж түүх болгож, домог болгож үлдээхийг л би хүсэж байгаа болохоос биш. Дахиад би яах юм? 19 жилийн дараа ихэр чи би 60 хэдтэй дал шахцсан багийн чинь бас дахиад ингэ тоглох гээд чичирчэн зогсож байвал муухай байс тээ. Тэр нь бол дахиад тоглох юм байна тээ. Тий. Тэгвэл ер нь яг энэ томоохон тесрэлттэй том тоглолт бол яг энэс хойш яг надад бас тийм зүн төрөөд байгаа. Нэг айхтар тийж ингэж тийм гарахгүй хэл гэж. Нөгөө нэг найраа хийх юм болоод тээ. Мах цах цах. Гол дий найр. Тэр найр майр. Тэр нэг жуулч татаа. Аа яа, тэрийг бол хийж болно шүү. Нэг 10 дууч нь нийлээ те. Тэрийг би хоолыг зогсоо. Яа, баяа үгүй. Тэр бол жахан гэж боллохгүй байх те. Аа, ер нь бол тэр юм санаа одоо сайн уу маш гоё санаа гарч шүү. Тэндээс чи ингээд бүр ингээд бүх төрлийн ингээд юм орсон ч болоо шүү. Зөвхөн нэг наад. Тэжээ ч гэсэн манай нөгөө алтан цагаан маргаас салбар салбарын гоё гоё. Сайхан ардны дуутай мото тийм гоё. Монгол найруул гоё. Наад чинь тэгвэл юу юм бэ штэ? Өрөөдүүдийн гоё гэдэг алтарган. Наад. Оо, ерөөсөө наад чи. Энэ Монголыг цэвэр гүйлгэдэж байгаа байхгүй. Өрөөдүүд бол алтарганаа хийгээд өрс. Оо, стендо тойроо бүжгэлцгээ гэдэг. Аа, нөгөө яхаар өтрэг. Энэ санаа чинь би яагаад нөгөө та нар санаж байгаа бол нэг гишүүнээсээ буугаад би тайцсан дээр ирлээ. Бусд нь бол шууд шоронд явчихын энэ төр гэдэг ахаа томсон шүү дээ. Энэ чинь энэ санаач юм шүү дээ. Зүгээр энэ дүүнэртэй харьцчихад одоо харьцал за зүв байна миний дүүнэр гоё зохион байгуулаад гिचж байгаа болохоос биш.
Миний энэ санаач нэг ингээд ерөнхийдөө нэг 2 жил 3 жилийн өмнөөс яваад исэн байхгүй юу. Тэгээд нэг ингээд нэг хамтарч хийх хүнээ олохгүй ингээд яваад исэн. Тэгээд би энэ дүүнэртэйгээ ингээд уулзаад энэ 8 сараас хойш ингээд яригдсан юм байхгүй юу. Тэгээд яваад исэн. Яваад исэн. За ингээд ажиглаад яваад исэн. Тэгээд би чи бас нэг хүн таниад ингээд тэр хүмүүстэй бас энэ баримтаа мэдхгүй юм чинь бас юу хийж алт юм бол. Тэгээд ингээд энэ дүүнэрийн ингээд хийж байгаа юмнуудыг ингээд харсан чих таалагдсан байхгүй юу. Тэгээд би ингээд хамтарч хий гэдэг юм байдал руу шийдчих واخхой. Тэгээ эн чинь энэ жил чинь бас их сайхан урт дулаахан намр болж байна. Манай одоо юуны хашааны мод жишээлбэл 7 сарын 20 гээд шаралцдаг байсан. Саяхан 10 өдрийн өмнө шаралцжтэй. Тэгэхээр эн чинь зөв мод хүртэл өөрөө хилээд өгчих واخхой. Тэгээ ап маань хүртэл тэгэл дулаахан намр гээд ямар ч гоё зүнтэй энэ намрыг ч зөгнс юм уу те. Бас надад тийм дуу хийгээд өвлүүлээд шүлгийг өчөөд ингээд өвлүүлээд өлтөөцсөн байна. Тэгэхээр одоо хичээхээс өөр аргагүй л болт таарч байгаа. Хүмүүс чи жавхаах чи нөгөө лайв үзээ ямар уухийн болоо байл гээд. Харин нөгөө энэ бас энэ нь бол би багаас л юм л дээ. Аа. Яг нүдэнд ингээд ус мэлтэр нүд ингээд нулимс мэлтэрчээдэг. Аа. Тэгэл хап мав чи бас ингээд сэтгэл хөдлөл ингээд ингээд дорхоно ингээд чи айхтар ширүүн дарга байл шүү дээ. Тэгэхэд ингээд их зөв сэтгэл хөдлөсөн үе дээрээ тэгээд идэг нэг надад бас нэг тийм суултал би. Юу суултаалч биш үү? Тэр хамгийн гол тэгээд бас нэгцэн дүүл нэг нөгөө тэр ярьслага өгөөл тэр Америк тарак бүрдэг залууг тухай яриад үүсэн тэр бүсгэн дээр. Тэгээд яасыг уянхан болчихоо молчоо гэсэн. Би хамгийн гол нь тэр хүмүүсийн хизээ харгас өсдөг хизээ мэдх юм бол гэдэг. Би хамгийн гол нь харгасыг бас өмнө харсан юм болоо гэж бодоод байгаа. Яг миний нүдэнд яг тийм харгас хийж ирсэн бол би сандгүй. Тэгэхээр яагаад тийм уянхан болчихоо гэдэг үг чирэйг тийм судлаа өгөөгүй. Би өмнө яг яаж гатурхсан яг харгас бүү бид. Тэгээ ийм уянхан байж тийм энэ ч одоо их мэдрэг байна шүү дээ. Тийм. Маш мэдрэг байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр зэрэг эндээс нь таа гэдэг юм да. Аа яг манай урлагийн уучлагчдаар бол манай театрт энэ дотор тийм сэтгэлээс гарч байгаа дуу хоолой чинь бас хүмүүст очиход илүү дөхөн байгаад байна гэдэг. Тэгэхээр хичнээн мянга оо тий нөгөө муун хүний дуу хч гэдэг юм уу? Муун хүний дуу чангач гэдэг юм уу тий? Хамгийн гол нь дуучин гэдэг чинь чанга айхтар тийм лаг дуулахтай гол нь ш. Бас одоо энэ ялангуяа энэ нийтэд ингээ хүрч байгаа дуучдын бас энэ дотроороо бас их ялгараад идэм болов гэж тий. Миний очиад байгаа чинь бас хувь тавилангаар бас дотортой болж таарад шүү дээ. Тий. Одоо ер нь нэг жүжигчд кино дээр тоглоход ч гэсэн дотортой жүжигч ингээд нэг хүмүүс нэг юм. Нэг юм цаанаасаа нэг дулаахан яг нэг тоглож байгаа юм нь үнэн байгаал хүний сэтгэл түрээл ингээд их гоё энэ жүжигчний тоглохоор гоё байдаг гэл яагаад энэ мэдэхгүй тий. Яг үндэ тэр жүжигчийн дотортой үгийг үнэнгээсээ хэлээд юм үнэнгээсээ хүлээж аваад тэр нэг өгүүлбэр дотор байгаа тэр нэг гол юм ийм ойлгоод илмрээд байгаа хүн байгаа байхгүй юу? Яг тэрнтэй л адилхан дуу гэж чинь одоо бас нэг юм доторгоо дуулдаг дуучид гэж бас байгаа л бах. Хоол дээр бас ялгаагүй үстэй. Маш их ялгаа. Хоолыг доторгоо хэрэг гэж байна үстэй. Байна шүү дээ. Доторгоо юу вэл онцгой бол дотортой юу вэл гоё бол. Юу ч энэ дуулах тийм учраас өөрийн чинь энэ бүх салбар дээр ажиллах юм шиг байна. Хөгжим уянгалуулах энэ юу өсөө одоо юу гэдгийг одоо энэ юуны вибрац гэхгүй сэтгэл зүйн вибрац явж байгаа. Одоо нэг Японы нэг гоё кино байт юм байна. Тэр рамен гэлч хэлэх. Тэн дээр ингээд яг тэр өвгний хийсэн раменыг идэхэд тэр өвгний идэхэд тий. Өглөө шинжэнгөө хийсэн тэр одоо юу дотоод нөгөө нэг юм сэтгэл байна шүү дээ. Охин одоо гадаад ингээ хаяа явцсан тэрийгээ бодоод ингээ хийсэн чинь хүмүүс тэ бороотой өдрө шинжэн дээр бүгд ингээ хунглаал тий. Охин ирэхээр боллоо гэсэн амар ачаалтай нөгөө хоолоо хийсэн чинь. Тэр орой ирсэн хүмүүс бүгд инээлдэж эхлээл хоорондоо яваад цуцаар яваад ерөөсөл матер байгаа. Одоо ингээ лам ингээ нам моншаал бороо оруулсан тий. Чи юусэн нам монших чинь дууны л ялгаагүй л нэг тэр уянгалсан вибрац явуулж байгаа. Чи бол одоо хоолны амтыг мэдэрнэ гэж одоо өстой нэг юм бүр нарийн төвшөнд очсон байгаа шүү дээ. Яг нь юу гэдэг. Би бол одоо би тэнгисийг ингэж бодоод байна. Хоёр юм зав. Миний байж тээ. Миний байж тээ. Би ингээд ийм олон хүнтэй хоолны газар ороод итгэхэд байж тээ. Би яагаад чаддаг вэхгүй. Би заавал тустай ийм өрөө мөрөө зүхтааж явна. Тэг яад гэхээр бүх ширээний ярианад сонсгддаг. Бүг ингээд шивнжсэн ч гэсэн би ингээд бүр ингээд за тэр хоёр хүн нэг ирэх үн ярьж энэ даа гэх би нэг мэдээгүй юм шиг царайлж байгаа мөртлөө ингээд тэр ярианууд ингээд бүгд сонсогч байна. Мэдрэг байна тийм. Яг тэрэн шиг ингээд тэнгисийн ч юм уу тийм. Яг одоо тэр хийж байгаа тэр энэ мэдрэмж бол яг бас өөрөө хоолол энэ хүн бас энэ
Яг энэгээр илүү байгаа болол тэгж байгаа. Тооч тухайн алан кинон дээр хилдэг. Хөгжлийн кинон дээр ч хилдэг. Сэтгэлээсээ хаал ямтан шал өөр болдог гэл. Энэ бол яг үнэс тэр хаалд бол амар зүг алт гурван юмнаас бүрддэг юм шүү. Харах, үнэрлэх, амтлахаас бүрддэг. Тэгтээ хамгийн гол зүйл нь сэтгэлээс исэн байх хэрэгтэй. Олцно. Таны кино чинь баг сэтгэлээс гарсан юм болгоно л агуу. Гэхдээ одоо тэр судлаа гаралт японод хийсэн. Гурван стакан дотор будаа гээд усыг орхиж байгаа үстэй. За. Нэгэнд нь орж ирээд яг гуруула зэрэг байгаа байхгүй. За. Тэгээд юм одоо манайхны бурхны нэг юм давц байдаг шүү дээ. Тэгмүү тэр Японы бүхэн сарын судалгаа байхгүй. Өглөө орж ирээд хамгийн ихэнд нь юу ч хэлэхгүй зөө. Хоёр дахь нь чи бол новш, хог. Нөгөөт нь сайн байна уу, сайхан өдөр байна гэхэл. Тэгээд сарын дараа ихнийх нь хүн аамир хайцсан юм уусэр ингээд гатаад ногоороод юм уу болсон байхгүй. За. Хараал хийсэн юм хөгжрөөд харлаад нөгөөх нь ингээд эсээд одоо будаа эсдэн шүү дээ. Эсээд цар цагаан олсорч байгаа. Тэр амны бэлэг шингэ. Тэр чинь ерөөсөө тэр миний яриад байгаа тэр матер энерги байх тийм ээ. Манай манай тэгтэл монголчууд чинь цайны ёроол гэж байна. Тийм шүү дээ. Тэгээ одоо сархад өргөхтэй хүртэл ёроол өргөдөг шүү дээ. Одоо нэг хүүхдүүдтэй бити буруу. Зөв юм шингэж байна тийм ээ. За чи тэр нэг новш хичээлээж чадахгүй босон чадаад байх чийлж чадахгүй байна гэдэг чинь л яг тэр нэг новш гэдэг будааны үр дагавар тэр хүүхдтэй гарч ирэх байхгүй. Тэгээ ялзруулаад шүү дээ. Тийм ялзруулаад. Тэгээ энэ нийгэм маань ялзраад. Бол бас үхнэ. А тэгтээ гайг өгч байгаа хө тэр нь олон цэцгэлээд нисэж байгаа хэрэг гэж хэлсэн. Амин организм үүсэж байна. Одоо яг дуун дээр цайлах ба. Тий, тий, манайхан чинь булгаас хүртэл ус авахтаа ёрөөж авдаг шүү дээ. Дуулж муулж аамаа. Одоо энэ хүний бие чинь тэрчлэр ус. 66% нь ус. Тий. Гэтэл бид нар чинь нэг яг тэр юутай будаал явж байгаа байхгүй юу? Тий. Тий. Энэ дууны энэ бас нэг энэ аваа аваа зү бас их сонин үйлчлэгээ байна. Тэр 2004 оны тоглолтын дээр энэ миний энэ тоглолтын дээр жишээлбэл ингээд өвчтөө ингээд нэг юм тэргэнцэртэй ч юм уу ингээд нэг ингээд хавдартай болсон ч юм уу тийм ээж аавыгаа ч юм уу авчирж байгаа хүмүүс их харагддаг байхгүй юу. Тэгээ би тэр их ажиглаж ирсэн. Тэгэхээр зэрэг яг энэ нэг юм авизун эмчилгээ бас байна. Яагаад тэгэхээр сая уржигдэр замын үдээс нэг ихч над руу залгаж байгаа байхгүй юу. 9 настай ямар ч эмчилгээгүй болсон хүүхдээ төвцөнгөлд хүрээлэнд би хүүгээхээ тоглолт үтсэн. Энэ бэлгшээл үү? Эсвэл энэ юу юм? Ямар ч эмчилгээгүй болцсон байсан. Би зүгээр ингээ уйлаа л хүүхдээ 9 настай хүүхдээ тэмэрчээсэн. Тэгээ санаа дагсан ч юм уу, тэр энерги шингэсэн ч юм уу миний хүү зүв зүгээр идгээд тэгээ одоо цэргийн юм үлээвэр тийм тоглолтог цэргийн юм томцолтой хүн болсоо гэд их ч ингээд уйлж байгаа байхгүй. Тэр 2004 оны тоглолтын дээр ирсэн. Тийсэн. Тэгэхээр зэрэг энэ дууны энэ аваа зүг гэдэг юм чинь монголчууд яагаад найрлаад ингээд хоёр хүүхдээ гэрлүүлчихэд тэр гэрт тэр дууны тэр аваа зүг шингээж ирэв тийм ээ. Дандаа ингээд өрөөл өргөөд гэрийн өрөөгөөд гал голомтын өрөөгөөд ингээд хоёр биенийг нь өрөөгөөд ирээд тэгээ яг энийгээр тэгштгэлээр ингээд бодохоор зэрэг тэр хоёрт тийм ээ нэг юм одоо хоолны газар ингээд хийж баахан өрөөлийг шингээчихэд нөгөө хоёр чинь гараа явлаа. Өөрсдийнх нь гэрт нь шингээгээгүй. Тэр хоёр магадгүй салаад байгаа юм шиг үстэй. Тэ? Бүр ингээд би бас тийм юм бас ингэж ургуулж бодож байгаа. Тэр ер нь тийм баталтай л да. А гэтэл монголчууд ч бол тусна гэрийн ингэж байрж өгөөд. Тэнд нь ах дүүнэрийг нь ингээд өдөржин гэж өрөөлгөө. Тэгээд эсвэл 3 хоног тэ хутга тавихгүй мах хэдэж хундаг тавихгүй архиуж тэр ингээд сайн сайхан юмнуудаа ингэж бүх сургаалаа хилээд хөргөн бэрэчүүлэн ингээд ах нарт бүхтэнтэй танилцуулаад тэгээд өрөөгөөд ингээд тэр хоёрыг ингээд яг гал голомтонд нь ингээд даатгаад ингээд эсвэл тооноор нь тэнгэртэн даатгаад ингээд үнэхээр тэр нэг жинхэнэ галыг зүв асаадаг байсан байгаа тоххой. Тэгэл олоо болохоор өөр нэг газар баг хоёр талаасаа бэлгээр уулдаа. Хоёр талаасаа бэлгээр уулдаа. Би бас тийм найрын дээр очиж исэн. Бидээ та нарыг яагаад булаацтай та хоёр талаасаа нөгөө бэлгээр уралдаад манайхан доош орохгүй шүү дээ. Үгэл үгэн дөштө тийм хоёр хүний карьер дуртай. Хоёр хүний гал голомтыг өрөөх гэж хоёр талаасаа ингээд орон орохгүй шүү. Манайхан ингээд хоорондоо шивнэлж үгүй. Бид тайзан дээр гараад шууд хэлсэн. Та нар намайг бас бити бороо бодороо. Гэхдээ энэ бэлгээр уралдах гэж энэ хоёр хүүхдийг өрөөх гэж та нар энэ цоглорсон шүү. Надад бас нэг тийм сони юм ажиглагдлаа. За яг гэхдээ ингээд маасраад өнгөрч байгаа байхгүй. Тэгээ ингээд тэрэнд ингээ хараад цугуулгацсан. Аа цугуулгацсан би бас ерөнхий хэлсэн. Гэхдээ бас найрын дээр улаан цай бас нэг жагсаал цуглаа болчихсон.
ойцоо ойцоо яа. Ээ та нар чи айгуул бөө зотон болно. Олныг амарсан. Тэгэнгүүтээ би яг цэвэрхэн ингэж хилчингүүтээ би ингээд юу яаж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь яг хоёр талаас ингээд авцарч байгаа дуучтаар уралдаж байна. Зөө. Манайхан аваад ирлээ л дээ. Манайхан жоохлон аваад ирлээ л дээ. Та яг манай талаас гарч байгаа яг энэ талаас нь үгээ хэлээрэй гинэ. Үгүй гэсэн би энэ хоёр хүүхдэд зориулж ерөө тэ. Би тэлэх гэж дуулж байгаа юм байна. Аа тий чамаг авчирсан гэж хонилцсан шүү дээ. Хонилцсан. Төлөлгөө байхгүй. Хонилцсан. Бол манай талаас гараад яг карьер өсгөөс. Нөгөө төсөөлөхгүй. Би өөрийн үсдээр ирлээ. Аа бүгдний болоод байна. Тэгээ хоол чи юм байна, тэрэн чи юм байна. Тэгээ бэлтгэл ажлаа сайн хийж байхгүй юм. Хэрүүл хийгээгүй гээд байгаа. Энэ хоёр хүүхдэд ерөө шингэх хэвээр юм дээр та нар яг хэрүүлгийг юу гэдэг юм бэ? Би бүр амт хэсэхгүй хэлж байгаа юм чинь. Тэгэхээр зэрэг энэ зүйлийн бас нэг ийм саяны энергиэс дамжуулаад хэлэхэд бас ийм манай өвөгд эдс бол дүндүү том одоо тэр японод дөнгөж одоо саяхан цагаан будаан тим мэдж манай өвөгдөөс аль хэдийнэ мэдсэн баг нэр байгаа байхгүй. Саяхан хэдийнэ. Боо манайх ч бүр тэгэж дээр үйс туйл хайлах гэж амар байдаг юм. Тий. Уртын дөө одоо ингэ л шарын шашинчс одоо хүнд нам уншаал чи гайг боллоо хэмнээс нь явж тэр чи ялангуяа тэр дуу байхгүй. Тэгэл яг үгэн ингээд асуусан. Авиасан сонгоод ерөөгөө тэмэрэн наацгийн бүрэн дэшээ байх те одоо муу муухай юмас хол өгөө. Бурхан минь та энэ үгтэй сайхан байлгараа. Чи ялгаагүй л тэр дуу байхгүй. Тэгтээ төвдөр ярьцсан. Ширмээр ярьцсан мөн. А манайхан яадаг бол туйл хайл нэг амар юм гэдэг ус. Бүтэн 72 цаг тэрийг тэр дуулдаг. Тэр баг амгаа хахууны чиглэлийн байхгүй. Одоо ер нь жоохон мартагдаад байгаа юм шиг байна. Туйл хайл бол. Одоо бас хэрэгжин шүү. Туйл хайлах чинь бүр тасарцсан. Тэр үр аим тэнд байгаа хүн таньс дурдаг байхгүй бүр. Өөрөө бүр охторгоод хүний биеэсээ гараад буцаж ороод та туйл хайлтгүй л үү? Гүү юу тасарсан гэж яриад. Чи туйл хайлтгүй бол тустай аймаг одоо. Бүр бүгдийн гараар том том ирэмгүүч шиг хүмүүс өөр хүмүүс авах сайхан. Сайн социализм бүр тасраад энэ туйл хайлт. Бүр байхгүй болоо. Тэгээд ингээд яг яаж туйл хайлтдаг байсан хэн хайлтгийг мэлдгийг гэдэг нь бүр байхгүй болоод. Тэгээд дахиад сэрвэж хийсэн шүү дээ. Аймаг. Одоо нөгөө нэг хин Дагир анзгаа нөгөө кинон дээр нөгөө нэг туйл хайлаадаг даа дан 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 даа даа гэж хайлаадаг байсан шүү дээ тий. Тэр чин болвол магтаал. Үгүй ээ тэр чин болвол яг бүр тэр дээр үе тэр нөгөө туйл хайлт нь бас биш. Дээр үеч ч бүр амар лс. Дагир анзгаа зүгээр өөрөө нөгөө туйл хайлт айтахгүй юм ярьдаг. Одоо 70-80-аад оны үед нөгөө кинон дээр туйл мойл одоо ингээд хайлж байгаа хүн хэрэгтэй байгаад байдаг. Хоригдсон байсан. Тийм хүн олдохгүй болцсон. Тэгээд Дагир анзгаа нэг иймэрхүү юм байдаг байсан юм да гэж Ясан юм аа гэж байгаа байхгүй юу? Тэр чинь ерөөсөө туйлаас ийм бас тогоч юм тэр байхгүй юу? Би бас тэр дагирын цог бас яг тийм хуур юуны талын бас авьяастай хүн байсан гэж. Авьяастай тийм. Тэгэхээр уг хүн бол гэхдээ би бол сайн мэдэхгүй. Зүгээр нэг дээр үд намааг баг байхад гэж ярьж байгаа байхгүй юу? Дагирын цогаг баг байхад одоо нэг бүр настай өв юм уу одоо туйл хайлж ясныг л нэг хальт сонжоос сонжоос. Тэр үгээрээ манай хүн цагаан сахартай ийм малгайтай мөрөөр барьцсан хүмүүс үүсэж ажууд намтай хүмүүс суудсан. Тэр чинь туйл хайлдаг амар хүмүүс үүсэж байгаа байхгүй юу? Тэрийг одоо туйл хайлах чимар гээч хийчихгүй юм байх. Ер нь бол ичих. Ялгаагүй тэр ном уншчихдаг байх. Одоо туйл хайлахыг олд сонсгийг бол байхгүй интернет. Одоо шинээр дахин сэргийгээд байгаа юм байна лээ. Нөгөө судлаачид нь судлаад ер нь ингэж хайлдаг байсан байна. Энэ нутг руу ийм аялагуутай байсан байна. Энэ нутг руу ингэдэг байсан байна гэдэг. Шинээр л одоо сэргийх гээд л байгаа юм байна лээ. Туйс эс үсгтээ туйс хайлах гэж хайх бах те. Туйл яг уу олон тоон дээр л болчих юм шүү туйс гэхэр. Одоо надад нэг жангрын бүхэл бүтэн цоглууд би халимгаас яг бүгдийг насарсан. Аа. Бас нэг юм чинь том судалгааны ажил байгаад байгаа хгүй. Тэгэл эднэрийг ингээл тэгэхэд одоо өөр хаанаас гарч ирэх нь үтэй. Шинжаа уугараас бас ацарсан би. Тэгээд эн чинь нөгөө олон зуун жил ингээд тасраа явцсан болохоор чинь монголчууд чинь. Тийм. Буцаагаад энийгээ ингээд нийлүүлээд тэгээд буцаад эндээс яг жинхэнэ мандан бадрал урлагаараач тэр бүх өөр зүйлүүдээрээч тэр гарах хэвээр болов гэж би харсан шүү. Жангар гэдэг чи одоо зүүн гарын одоо хаад улсын яг мандаж явах үеийн одоо том тийм туйлс шүү. Тэгэл сонир юм байлээ. Тэгэл маш сонир юм байлээ шүү. Одоо хараа шүү. Тэгээ халмигч өөрөө зүүн гартаа. Одоо ингээд туванар уран ханар гэдэг байгаа шүү. Уран ханар энэ авгын хошинд маш их байна. Сүхбаатар аймагт байна. Харин тий байгаад идэгийн. Тэгээд энэ тэр чинь ингээд уран ханар зүүн нь бол тэр баруун хош байх шүү. Харин тэр чинь энэ их нүүдэл тий. Чи нүүдэл чи чинь ингээд ямар ч юу гүм бай. Нөгөө бай нэг байр суурьнд ингээд байлгаж тогтоох аргагүй. Аа. Концепт гаргах байхгүй. Тий. Гэхдээ тэр уран хаач одоо хинтэн руунд явж исэн байдаг шүү.
байна бас одоо тийм. Гэхдээ одоо нууц тавчаан дээр бодончор монхогтой таардаг шүү нэг өөр хаа. Тийм. Топо мэрэгтэй таардаг шүү. Манай Монголын газар нутгийн тэр чигээрээ одоо нөгөөний төг соёл нь нууц гэж аа. Сейф гэж аа. Тухайч нүүдэлч ард хүн тэр олон улсыг гинзлээд нааша хамаг юм авчираад сейфэнд хийх биш, барилга байшинд хийх биш. Бүгднийл одоо ингээл яг нэг дистаралтай сүлсүлийн үе. Одоо сүлжүүд хаануудын бухам уу хааж бүгдгүй шүү. Тэр таад фейсбુક дээр нэг алдартай одоо 10 жилийн өмнө бичгдсэн л нэг хоёр үнийл пост л доо. За. Одоо бол алдартай хүн уншигтал савж байгаа гэж хэлсэн шүү яг. Ер нь энэ загас магас энэ нөгөө усын амьтдыг ер нь идэх мэдэх ер нь бол деми хортой мортой буруу муруу монгол хүн зохихгүй монголчууд манай өвөг дээдс ерөөсө эртээр байсан загас магас огт иддэггүй байсан тэнтэй холбоотой байх хинэ дэр гэсэн чинь аа хэрлэн гол загсаа улаацалтаа биений алсан байлаа шүү гэж нэг нөхөр хэлсэн чинь нөгөө нөхөр хаан биш загсаа улаац барьсан загсаа улаацалтаа нёгийг алдсан байдаг шүү гэж хаан тэрвэ гэдэг нөгөө нөхөр гэл хариу буцаагаад гэсэн хэрлэн гол болсон гэдэг баха гэж бисто орчонд нэг юм шүү дээ. Тэгээ манай нөгөө Виктор Тэмүүч хоёрыг хэлээд тахгүй. Тэр одоо тэр нөгөө Лосын Дингрийн амт мэмтэн гэдэг чинь бол ингээд сүулт гарч ирсэн юм багхгүй. Аа яг Ховлааны үед бол одоо яг хятад тэр нөгөө нэг дан ихтэн зэрэг хөдөлгөхдөө одоо юу гэдэг нь яг нөгөө централ Монголтой Монголоос одоо хүнс бэлдэж байгаа юм уу гэж. Загасчдын отог гэж байгаа юм заяа. Юуны отог вэ? Загасчдын отог. Одоо омог багхгүй. Загас гэж амьдрдаг. Одоо нэг хэсэг нэг одоо манайхаа нэг борьжгчуд нөгөө юу мүү тэр шигтийн хүмүүс дандаа ангийн мах бэлддэг. Одоо тэр их дайн хийж байгаач маш их нөгөө нэг мах цах бэлддэг юм ба штэ. Тэнгүүд хэдэн зуун толгоо одоо юу гэдэг шуу гэж байгаа ангийн шуу. Аа. Загас. Тэр загсанд нь тийм тийм тоо толгоо. Тэдэн тэр тэдэн тэр гээд бүх юм битсэн ус. Ихвчлэн нөгөө нэг зэрлэг амьт дандаа Монголоос ирдэг ус гэж байгаа. Мах нь. Тэр загас байсан ба штэ. Тэр загас барьдаг зүгээр хүмүүс байсан байгаа байхгүй. Бартагдцсан. Сүүл цолорцогоор нөгөө нэг тусын амт юмтай хангаж байгаа. Тэр нөгөө шарын шинтэй авах тах уу? Тэг магадгүй. Тэг би хамаг Монголоор явж байхад нэг зүйлийг л олж харсан. Манай өвгдээс бол дэндүү газар зүүн ухаатай хүмүүс байж. Энэ Монголыг үлдээхийн тулд яг тэр нөгөө ингээд дэлхийн өөрийнх нь ингээд монголчуудын нөгөө бууралтын цэг ингээд эренгүүт яасан байх лэр хамгийн сайн ястангуудаа ингээд нөгөө ёс заншил нь хизээч ингээд мартахааргууд хатгуулжльтай ястангуудаа хойролт тавьсан баг. Захаарна гэж юу? Захаарна тавь. Аа за. Тэгээ одоо өвөр Монголд Монгол өчиг устдахгүй байх ёстой. Устдахгүй шүү. Тий. Тэгээ Мариусаас илүү бид. Тий. Тэгэхээр чи тэд нар бол яс чанарын хувьд энэ ёс заншлаа алдах магадлал маш бага учраас тэгж тавьсан. Аа тэр хамаг Монгол одоо энэ манай энэ газар нутгийн учир нь юу юм бэ гэхээр одоо би ингээл Вьетнамд очиж байгаа, Японд очиж байгаа би яс өрөвдсөн шүү. Яс. Яасан гэж ийм халуун те? Яасан гэж халуун. Шилэн дотор хийгээ тагалцсан юм шиг ийм аймаар хэцүү. Тэгээ хаал мал гэж байгаа юм. Тэр ийм хөвжөлтөө орон гэдэг. Тэгээд би ингээд нөгөө талаас ингээд дин ийм сэрүүн жавар гэдэг юм ингээд байхгүй. Тавцсан. Аа нөгөө юу? Тэгээ харангуут ингээд өөртөө яг ингээд галаар хүлээж байгаа юм шиг ийм аймаар. Тэгтэл манай энэ Монгол нутгтөө штэ. Агаар нь цэнгэг бай. Газар хөдлөлт байхгүй. Оо уснаас матар гарч ирээд итэхгүй байна. Галтгуул дэлгүрээ дарж алахгүй байна тий. Тэгэхээр бидний өвөг дээдс бол үнэхээр хаан заяатай зүгээр хамгийн сор нутгийг бидэрт үлдээсэн байна. Энд ургаж байгаа ургамлын 7800 төрлийн ургамлыг нь 5 хошуу мал нь идэж байгаа. Яг тэр дотоод шүүрлийн булчирхаагаараа гаргаж үйлдвэрлэж өгсөн сүү цагаан идэ махийн бид нар яг жинхэнэ байгальтай тэр чанараар нь идэж байна. Энэ манаа нутгад ургасан тариа бодо би нэг хоёр франц ирчих бүр гайхсан шин. Эндээс гурил авч яваад байгаа юм чи. Онгоцно? Өө. Гэсэн чи энэ бол хамгийн цэвэр ариун хөрсөнд ургасан. Ямар ч бордоогүй ургуулсан гурил энд байна. Танаа Монголын энэ хөрс бол хамгийн нэг дээд зэргийн хөрс. Тийм, манай Монголын хөрс чин тариа тариад ер нь за усрэл 100 гаруй жил болж байгаа шүү дээ, тийм. Манжин шин засгийн бодлохоос хойш гэрч тийм. Тэг хөрсөн бүрсэн гэж нэг аа. Энэ цөлжилтийг яаж бодож байна ер нь? Цөлжилт гэдэг юм чинь мал тарин штэ. Аа? Гэхдээ энэ урдаасаа ингэ цөлжөөд байгаа. Тэр бумыг тарин шчи юу вэ? Модоор бумыг тий, одоо энэ өөр хангаас урдаасаа яг ингээд дунд говь монгоо тэгэл урдаасаа тий. Богдуулыг одоо ингэж таахгүй бид нараа. Хятад солонгосууд юун дээр ойлж ирэхлээр Монголын шар шуург ирж байна гэдэг. Тэгээ будаа олгодог.
Тэгээ тэд нар мөнгө гаргаа манад мод төрчихс тоххоо. Чи тэр хохирлоо тооцоод үзсэн чинь энэ баг Монголыг мод өлхөн модчулчихсан хохирлж ийлээ. Тэр хоёр дундаас мөнгө гаргаад манад тэр мод төрчихс тоххоо. Тэгэл болоо. Яг тэр нь ч яг нэг бол бид нар бүр амар синсмис тавиа шорон шорог болгоод өгье. Монголын тооцоо гэдэг юм биш. Энэ цөл цөлжтийг яахгүй бол энэ удахгүй ингээ ороод ирш. Тэгээ одоо энэ би одоо энэ жишээлэл уул уурхаг ингэж боддог байхгүй яг энэ гариг ирхсэн. Одоо энэ Египтийн пирамид одоо энэ юуны лагс төвдийн энтхгийн нөгөө пирамид уул бирмуудын гурвалжин гэдэг шүү дээ. Энэ гурван чинь хооронд нэг тэр молдаш хэв билүү. Нэг нэг юм юу энэ 666 км байдаг гэж байна. Тэгэхээр эн чинь өөрө баг ингээд дэлхийн нэг машины дугуунд нэг юм тэнцвүүлэгч гээд нэг юм байдаг шүү дээ. Баг тэр Египтийн пирамид чинь баг тийм тэнцвүүлэгч хэлбэр юм байгаа даахгүй. Би тэгж зүгээр өөртөө дотроо тайлсан. Тий, одоо нөгөө дэлхийн тэнхлэг гэдэг байгаа даахгүй. Тэр чинь бүгд юм пирамидээр үзүүлсэн байгаа даахгүй. Тий. Хаасаг одоо нөгөө Маягийн нөгөө нэг пирамид, тэр пирамид энэ ингээд гямлаа амлаа гэдэг. Яг тооцонгууд яг нэг юм байгаа тэнхлэг шиг. Тэгээ манай Египтийн хүмүүс ерөөсөө их санаа дандаа нэг тийм гурвалж юм босгосон байдیں۔ Тий, дандаа. Тэгээ манай одоо жишээлбэл одоо энэ далайн ёроол байсан гэж хэсэг гэж байгаа шүү дээ. Одоо энэ оюу толгоо энэ юмнууд. Тэгэхээр энийг ингээд яагаад хүн төрөлхтөнгөр зөөлөгж байгаа юм бэ? Тэгээ яагаад тэр нүүрсийг шатаагаад энерги одоо цахилгаан болгоо хэрэгжүүлж байгаа юм бэ? Тэгээ ингээд яг энийг ингээд ухаа бодохоор зэрэг зүр дэлхий жаахан таргалцсан л байсан байгаа тоххой. Одоо дэлхийн өөх нь бол өөрөө нүүрс байж байгаа хөөхгүй. Тэгэхээр зэрэг жаахан турхахын тулд те эсвэл бас энэ нарны аймаг дотор бас нэг арай өөр ирэхийн тулд энэ цагийн давтамжаараа нэг тал руугаа нөгөө тал руугаа хүн төрөлхтнөр зөөлөгдж штт. Энэ талаас нь харахаар бас сонирн байгаад байгаа зүгт үзэгдэл нь те. Тэгээ яг тэрэн шиг л бас юмнууд их олон зүйлүүд байгаад байгаа байхгүй. За юу руу чарч юм та одоо энэ хэдэрхий том болж ухаа өглөө ухаа өглөө ухаасууч ухаа өглөө нахаа зурагаа нарны аймаг руу шатсан биш те нарны аймаг руу орсон бүр жоохон цавцаа нарны аймаг руу сая инглиш хийж яаж нөгөө аймаг том хагаад таван залуу гэр дотор сууж байгаад яригийн нороо сонссон чинь дэлхийн таван телевиг яах тухай яриасан гэр дотор одоо тийсэн чи бид зүгээр нарны аймаг руу очсон нарны аймаг дэлхийгээс гараа авсан бүр сандраад байна ёо заа хаад нисчихвээ гэж тоглолт хийх гэсэн биш үү аймаг руу явсан яав тэнхлэгээ яриа нэг тоглолт хийсэн биш ёо нэг тоглолт хийх гэсэн үү түүх рүү орлоо гэж одоо бүр богдоос л эхэллээ шүү юм бид нар. Тэгтээ надад энэ сонирхолтой би тэгээд би богдын дээр л үсээ зогсож шүү тайлсан дээр. Би бас тэнгисийн их олон нэвтрүүлгүүдийг ер нь дайн үздэг байхгүй. Тэг өнөөдөр бас анх уулзаа танилцж байгаад их баяртай байна. А надад ч гэсэн дараа гоё би нэг миний мөрөөдөл өгд нэг хоолны тухай нэг ваахан яриад нэг гоё хоол хийл гэж итгэсэн. Хоёр нь ямар хоол сайн. Би чи ер нь дайн гал махчин гэдэг үстэй. Махан чанд. Яг гоё гарын гоё хоол. А би бас нэг гурилан бухал мухас ихсэрнэ. Тий. Гурилан бухал. Тий. Тэгээд тоглолттой байчих. Тэгж байгаа зүгээр after party-г тоглолттой дуусгаад чинь нэг хоолн гэр болгоё тий. Нэг гоё нэг гоё бас. Нэг хоолн зүгээр үнгөө хоол дуртай хүн ямар цамаггүй нэг хоолн тэгээд ямар юу хийдэг. Энэ хүн бит хоёр өдөр болгон шахах уу ярьж идэг. Бараг өдөр болгон шахах уу уулзч идэг хүмүүс тий. Энэ хүн бит хоёр нэг жилд нэг 2-3 ярьж идэг бас тий. А тэгээд ер нь бол байгаль таарч юм л да. Өчигдөр урчигдөр чи би очиж Махицэн. Уггүй нөгөө гизээр чинь сайхан хуушур ирж байгаа шүү дээ. А тийш таах. Гизээр хуушур ирж чинь ирцгэх юм уу гэж хэлсэн. Амрыг бас өрсөн шүү дээ. Тий. Ажилтай нөгөө яг нэг хуралтай байр. Гизний хуушур ээ чинь маан цагаа чинь би. Энэ хүн бол бас их сонирхолтой хүн шүү. Хоолно доо. Яста шарж игнүүл юм тий. Янз юм. Ер нь ингээл тэр чигээрээ сонирхолтой хүн тий. Ингээд хаал гэвэл тэгэл дайрна. Гайхаж штэ. Таны кино ус давхар нээлж явахд хүрээд ирсэн үгүй юу? Тий. 10 сарын 6-нд нээсэн. Аа, 10 сарын 6. 10 сарын 6-нд нээх кино чинь нэр нь юу лээ? Гисэн ч би хайртай. Гисэн ч би хайртай гэж. Мелодрама. Тэ муухай тийм үү? Өөхгүй хүний тухай. Өөхгүй хүний тухай. А энэ юу юу театрт дээ шүү дээ. Дэлгэцүүдэр гарах юм уу те? Тий. Уука тоглолцсон баа шүү дээ. Уу цаац. Тий юу? Тий. Мөөжөг. Мөөжөг. Тийм л том хүн шүү дээ. Манай та замхан ахыг тоглуулж чадах юм уу? Гэхдээ наад зах нь. Гэхдээ наад зах нь өмнө хөхнөр киноны саундтрек гэдэг бол би түүхэндээ нэг юм мэдж байгаа. Хэрогийн Баатар Камертоны болтыг нэг тоглуулсан тий, өвдөрч чадраа тоглуулсан тий. Тэгсэн дараагаар мөөжиг уух гэж тоглуулж байгаа. Манай суми охиныг тоглуулсан биш. Манай суми охин. Ой мэдгүй би нэг юм яриа сонссон шүү. Уух. Тийм үү? Тийм манай бүхмөрийн суми гэж нэг
нилээ учир мэдэх хүнээс сонссон шүү. Үний юм уудлаа мэдэхгүй гэхдээ. Асуу. Асуугаараа өрөөс. Маргааш нэвтрүүлэлт аа. Тэгэхээр асуу. Та жавхаахыг кино тоглуулж чадах юм. Гамш саундтрек бол тоглуулсан. Саундтрек бол тоглуулсан. Сүрхний их шиглэн их тэгийн сайхан тоглуулсан. Тий. Жавхаа кино тоглох юм. Аа бас бодцсон аа. Аа бас бодцсон. Асуусан яа гэв нэ? Бодцсон. Голоор нь бодгооч байгаа нэг асуусан юм чи. Надад ямар бодцсон. Ямар дүр таарах бол? Юу гэж бодож байна? Алуурч нь болоорч нь. Алуурч маань. Алуурч маань ч хэрэггүй болов. Юу юм? Ха? Зүгээр сайхан аа маа байж болно шээ. Зүгээр сайхан аа. Өөр би аюу бол яахгүй хаа. За мэдхгүй ээ бодож үзчихв. Яах вэ? Яхир аавнад өчтэй охно хүнд үгдэг үү? Би л клип мэдэрэн дээр нэг жаахан инээгээд тэгэхэр хөхтлээ чи. Эсвэл нөгөө юунд түүхэн кино минонд. Заавал яах юм бэ тий? Болё би. Захаа тоглог гэсэн мэт сайн нөгөө нэг 20 дууныг клипиг аваад бид нар чинь тэр юун дээр очсон шүү дээ бүр хинтий тад очоод тавьж байгаа. Гэ юм бодоод алахар шал тэний юу бодож алах юм гэдэг. Тэгээ юм бодоод ингээд гоёг алахч яаж гэдэг. Юу бодох юм гэдэг. Юу нэх гоёг юм бодоод. Шал тэний юм байна. Харин зүгээр иччихэд байгаа байхгүй. Харин зүгээр Жавхлангийн тухай кино бол аа хэдэж магадгүй. Аа магадгүй өндөртэй. Аа тийм шүү дээ. Хэдэж чинь. Тэнгүүт Жавхатай төстэй царайтай жүжигч бол олдон төг. Олдон. Хугаад ажиллаж байгаа тий. Олдон. Энэ чинь яг бас алцах үед нь Жавхатай төстэй залуучин Жавхлангээд хөдөө тоглолт хийсэн шүү дээ. Тий? Би нэг баллаггүй яг. Тэгсэн нэг хөдөө орон нутгаар. Харин жоох өндөр. Үнэхээр адилхан тэр төгтөй тий. Эхлээд нөхрийг гаргачихдаг юм бэ. Тэгэл дуулаад ингэж итл араас нь би гараад ирэнгүүт хүмүүс ч үх гайхаж байгаа юм шиг. Юу одоо тэр амар адилхан хэсэг тэгж бас тоглолт хийсэн шүү дээ. Нөгөө нэг авч яваад. Тий, тий, магнуус төлөө бас тэгжсэн шиг санагдаад. Бас дуулт юм уу гэхдээ тэр үнэ. Надас тэгтээ яг өндөр. Өндөр турхаа. Тий, тэгээд мана би ахад харуулсан. Бид хоёр адилхан байна юм хүмүүс адилхан гэдэг хэрэг гэсэн чинь. Шал өөр юм биш үү? Хүний хагуул тийг өөр төрсөн. Бид нар массаа суугаад өөр хүмүүс харах юм бол яг жахвал юм бүр. Тэгээд нөгөө юм цусны хөтөн хүмүүс ч бас өөр араа. Шал өөр юм хэвчлээ л гэдэг. Гэх юм байлээ. Тэр одоо тэр маань одоо хаана явд юм багамт. Бүр бас зөвхөн юу. Ган зэрэг гэж нэстэй байсан байх шүү. Насан ч ацсан юм уу? Дүүс. Надаас замагт ер нэг ойрлцол байсан. Тэгээ надаас нэг 2-3 байж магадгүй шүү. Нүгэлтэд адилхан юм байсан. Залуу байсан. Бичлэгийг ярьчихсан. Жахаах бол бүх зүйлийг бол яг монголоор нэлдэв юм лээ. Юг би яг тэрийг бүр ингэ л онцлоо сонсоод одоо жишээ сайн нэг кондишн хүртэл хэллээ шүү. Аа юу гэж Сэрүүн жавар. Сэрүүн жавар. Сэрүүн жавар. Тий. Одоо ингээд ах чи сайн нэг 2 лайв, 3 лайв хийсэн шүү. Лайв май гэж ярихгүй шүү дээ. Нүүр ном шууд харилцаа гэж ярьсан. Тий. Шууд харилцаа. Одоо тэгээд нэг тогтмоор байгаа хөөхгүй. Одоо нэг гадаагаар нэрлсэн юм ашиг нь ялангуяа манай энэ галтгоонд их байна. За. Битүү үст. Тэг галтгоонд битүү үст. Тэг дондор нь орж ирээд нэг самардаг гараад байна. Нэр өгдөг. Одоо нэг спарагус нь шүү дээ. Спарш. Ногоо байгаа шүү дээ. Юу гэх ногоо гэнэ? Спарагус гэдэг нэг хусны нахаа шиг юм ногоо шүү дээ. Стекний ажилт авчих мэдэг. Хэрэний нүд гэдэг үү? Агц юм шиг. Яагаад хэрэний нүд гэж? Би тэр нэр өгч байгаа тэр бачка бол хард тань шиг. Ногоо гонцго юм хэрэний нүд төсөл л байгаа. Энэ нөгөө нэг юу гэдэг шүү дээ. Нэг юм хам бургцсан. Тийм. Энд монголчууд нэр өгсөн түүх нь их гоё юм билээ шүү дээ. Хий өгсөн. Нөгөө ингээд тэг ананас гэд нэг юм орж ирлээ. Бэмбэ эрэнчугаас асуусан гэдэг л. Энийг юу гэв? Тэгсэн чинь борхоцол яаж тэгээд. Наадах чинь их том борхоцоо байшгүй. Хаан борхоцоо гэж. Хоёог үстэй. Яг тийм зү боо. Хаан борхоцоо. Тий, энэ юу яасан бэ лээ? Тэр нөгөө нэг 40-од оны үед манай нөгөө нэг Монголын нөгөө урдаа барьдаг Эрдэмтэд. Эрдэмтэд их сургуулийн багш нар гээд ингээд нэг тоотой хэд уусуу тэр нөгөө амьд сургууль амьд сургууль бүгдээрээ л байсан юм байлээ. Тэнгүү тэдний нөгөө ажлаа тараад орой тарангуут нь тед хүртэл гэнэ үгээд бөөнөрөө цуглаал энэ үгнүүдийг монгол болгох нэг тийм үүрэг даалгавар өгсөн юм намаас одоо манай тэгээ бөөнөрөө яг ингээд бид нар шингээд оройдоо цуглаадаг байж зарим орой юу ч баахан ярьж маадарч байгаа салаа явчихна зарим орой бол ярьж байгаа за энэ үгийг энэ болгоё энэ болгоё гэж ингээд тэгээ нөгөө үгнүүдээ тэр нөгөө юунда өгөөд албаясны болгоод тий боловсролын яамда өгөөд жишээ нь тэнчээч нөгөө нэг
торт морт чинь бялуу өндөр гэсэн нэр өгсөн юм байлээ. Тэгээ ингээд бялуу. Дандаа монгол нэрнүүд өгсөн юм байна. Одоо яалгал гэдэсэн, алим гэж нэрээ нөгөөд тий. Тэгээд нөгөө галвсаа гэдэсэн нэг нь хям гэдэг үг юм уу? Зохиол мөхөө гол ингээд. Тэгтээ алимийн модыг тархаара амтын үсгээр тардгийм аа гоо гэдэг. Тэрнээс хойш зохиолч дуу байхгүй. Тэр чинь хэсний дуу шүү дээ. Эртэл дуу байгаа байхгүй. Алим гэдэг нь дээрүүд байсан бохоо. Манайд ч одоо би бол ингэж тайлж. Тэмцнүүдийг бол идчихсэн. Казахстанын нөгөө Алмата гэж хот шүү дээ. Энийг бол алимтаа гэж би сонсчихсан. Алимтай. Алимтай гэж нэр өгчихсэн. Одоо нэг Москва, Москваг нэг Мушка гэдэг чинь. Мушка бол. Тий. Мушка бол. Одоо Култүкийн тавааг нэг хөлдөөг. Сибирь чин хөлдөөгийн тавааг. Сибирь чин шивэр байгаа байхгүй юу? Шивэр, шивэр. Аа, 9 Туки гэдээ байж шээ. Тэр чин 9 Туг л байгаа байхгүй юу? Тий. Арбатын гудамж гэдэг байж шээ. Арбатын л гудамж байхгүй юу? Анаа Монгол, ер нь ихэнх нь баг 80% Монгол нэр шээ. Тэгэж тэгэл нэрлэл явж ирсэн шиг байна. Манай үгдээ чи ингээл. Нэр өгөөл. За ингэж амьдрэх шүү та нар. Дэмжүүргээс хамгийн гоё өгсөн нэр тэрийг үнэхээр гайхалтай монгол хэлээр болгож чад. Зөв бол үнэхээр оо төгс төгөлдөр тийм монгол үг болгосон гэдэг төгөлдөр гоор гэдэг юм. Төгөлдөр гоор. Яг 47 онд баахан гэсэн бил. Одоо тийм баяаны жишээлбэл баян хуур. Нэг канон дээр яг нэг бүх хэрүүл болоод байсан тэр намын гор шиг юм дэр дуу цохоо гэсэн чинь наад нэг баг нэг эсвэргүүнүүд их байгаа шүү. Нөгөө нэг юм дэнлүүгээ шин ламп гэд нэрлэгээ. Ламп. Тэр чинь дандаа шууд зохиочоогүй. Зарим тэтэр чи өөрснөө эрдэнтэй мэдлэгтэй усуд болохоор за наадра чин дээр үед бол тэгж нэрлдэг байсан гэж нэг би нэг юм яасан шумаасан шүү. Тэндээс татчих авчирч бочирдаг өгс мөгсөн. Да ер нь төвдөөр ч юм уу эсвэл одоо энтхэг мэдлэгээр үу тэгж нэрлдгийг энэ нэрээр нь явчих тэр нэ баг болох юм шүү мшүү тэргээд татсан матсан. Одоо одоо бол нэг тим хийх хэрэгтэй. Сүүлийн үед галзуу нэр өгөх. Сайн сүүлд нэг хийгээв үстэй манай авокадо элбэгдэрч ер хэлэх чинь моргол моргол гэсэн. А нэг 10 хэдэн үг. Миний санджаагаар бол нэг 10 үг өөрчлөлтөг лөө. Ногоо тослог гэдэг юм гэдэг үгс. Юг. Авокадо гэж юмсэд чинь. Тэр чинь сайн тэр хэрэгний нэг өгдөг вачканар чинь царамчгийн нэр гэдэг нэр өгчжээ. Яаж одоо царамчгийн нэр гэсэн чинь өвөр монголоор авокадо гэдэг үг гэхэл тослог айлм гэдэг юм өвөр монголчууд. Тослог айлм амар гоё. Маш гоё ончтой өгдөг. Тэгээ тослог айлм байна. Аукаад тослог айлм ч юм аанаха. Яаж ч утсан тэгээ тэр тийм гоё жимсээ чи тэгээ тийм амьд тархимарх болчихсон юм. Тэр амар хэвээр тархих хөхтэй. Хатан татсан гал тэр нэрнүүд өгсөн. Биш энэ өвөр монголчууд нэг харах гэдэг үг байхгүй гадаад тий. Дандаа үзэх гэж ярьдаг тий. Үзтэл үзэх. А тий. Би ярьдтэл тий. Тий. Дандаа харсан чир гэдэг үг тий. Үзтэл тийм байлаа мэл гэдэг дандаа үзэх гэдгээр байгаад байх тийм харах гэдэг үг нь хараас ороод ирсэн гэдэг. Харах гэдэг чинь бас нэг юм хар зүйлээр олж харахыг хардах ч гэдэг юм уу тийм. Уусаа хараа гэж үг байгаа үстэ. Нүдний хараа гэж үг байгаа. Тэгээд хараа гэж аригч байна. Би олж байна. Олж байна. Би бас энэ дэр нэг юм бодож ирсэн. Хар хархан харцсан чинь халуухан зүрх минь хайлчих гэдэг юм гэж. Тэгээд өвөр Монгол бас юм дуу зохиогдоод ороод ирж байгаа хгүй. Тэгээд би бас яг энэ дээр бодож үзэж ирсэн юм байна. Тэр нэг үзэх гэдэг нь арай илүү тий үзвээс тий энэ төр гэдэг нь арай зөөлрүүлсэн хэлбэр болж таарсан юм болов гэж би огсон шүү. Зөвөр монголчууд дандаа үзэх гэж хэлээ. Одоо Жавхлангаас сугал тэр нөгөө өвөр монголын одоо энэ сүүлийн үеийн юм зохиолын дуу муунаас ер нь тийм лаг манад од усан дуу байдаг. Одоо тэгэл байдаг шүү дээ. Ер нь бол өөр нэгэн зөндөө тийм дуу ч байгаа шүү дээ. Бага зөндөө байгаа. Гэтэ ер нь бас ингээд их олон жил хаагдмал байцсан болохоор зэрэг одоо бид нарынхаа юмыг маш их ханьшээ болгож хань татаж яриан үрт өөрчлөгдсөн биш юм уу? Яриан үрт. Анх бид нар олон телевиз үзэхэд чинь хэлн сайн ойлгохгүй амар байсан. Одоо бол баг бид нар шиг болцсон шүү дээ. Одоо яг 10 онцод нөгөө нэт мэд төгжөөд ирэхлээр яг нөгөө манай одоо энэ урддаг соёл би тэрэн дээр бас яхан харамссан. Манайхыг аваад байх сонсогддог байхгүй тийм ч. Тэр нэг чи хууч монгол бичгээр яриад байх. Одоо бид нарыг аваад байна. Харин биднийхийг аваад ирэв. Аваад манаа нэг бол харин эсэргээрээ маг гэдгийг авц юм чинь. Харин тий бид нар эсэргээрээ тэднийхийг авах гэсэн. Тэдний хөдөлгөлтөр нь яг монгол тий. Уу харин тий байлээ. Хөөе. Яг уурлын ток шиг нэвтрүүлэг нэвтрүүлэг байна уу? Тий. Гүр айгуу цэвэрхэн яг ган монгол ярьсан. Сайн тэр нөгөө юу гэж хамтлаг өссөн бэ тест. Топ лайн гэд. Тий. Топ лайн чи тэгээд ямар ч тийм асуудалгүй үрд болдог шүү. Яг тийг нөгөө тэр тэр сүйдний өвөр монгол охин өвөр монгол охин тэр нэг ядаж шүү чи тэрний би нэг нэвтрүүлэгт орж байгааг харсан байхгүй юу? За энэ ямар хуу ярддаг хөөхтэй нөгөө гэдэг ингээд харсан чинь бүр яг ил бид нар шиг ингээд энэ ар монголоор ярьж байгаа. Тэгээ би дотроо яхаа харуулсан. Ээ яг өөрийнхөө яриул залуучуудад гоё шүү дээ.
Харин тэрнийгээ заагаадаг үл те. Тэр чинь их гоё аялагуудаа, их гоё тэр яг босоо Монгол бичгийг тэр хэлбэр маяг алдагдаагүй ярианууд их олон байдаг байхгүй. Гэтэл аялагуудууд нь их өөр өөр л те, тал тал нутг нутг. Гүйлэр байдаг гэж байна. Том босоо Монгол шиг гүйлэр гэж бичсэн шүү дээ. Тэгтэр бичсэн шүү гүйлэр мэлэр гэж. Ярианууд те. Ер нь бол тэр чинь нэг 10 жилдээ нэг хуучин монголоор явж байгаа хэрэг. Хуучин монголынхаа аялагаар яриад байгаа байхгүй. Тий. Одоо тэрийг хаацсан шүү дээ. Хаацсан тэр хүмүүсд ууйлаад боо юм болж байгаа шүү дээ. Хаацсан биш байгаа. Багам. Бид хичээдээ тэгээ боцсоочлоо. Бид нар ч хаах гад бол. Крил үсгэнээсээ болоод ийм яриад толцсон байгаас тээ. Тий. Бид нар ч нэг Оросын крил үсгэнээсээ болоо юм болчихгүй. Тий. Тэрнээс л ингэ явдсан бол ялгаагүй л нөгөө одоо нэг одоо зарим хүмүүс тэгээд л шүү дээ. Одоо латин үсгэр рүү шилжмээр байна маань энэ тэргээд. Хэрвээ латин руу шилжчихвэл бидний яриа дахиад нэг өөр болчих. За тэгвэл тэр дуус. Хуучин Монгол руугаа орох хэрэгтэй байхгүй манайх. Босоо Монгол руугаа орох хэрэгтэй. Одоо энэ дэр нэг алдаа байгаа юм. Миний зүгээр харсан. Тэгээ энэ дэр бас хүмүүс бол зөвлөө үед хүлэн зөвшөөрчих шиг үлээ. Ха хэ га гэдэр өршлөгдсөн байхгүй гөө гүдэр энийг яасан бэ хөр монгол өвчгөөс нөгөө кирилл өвчгөрөө шилжчихтэй дандаа хэг аваачаад дандаа гэгэр өвчтсэн байна зарим тохиолдолд аа норсууд хилждахгүй тэгээ тий тэгэнгүүтөө штэ одоо жишээлүүд ийм байгаа байхгүй ний гэм гэдэг үг чинь өөрө босоо монгол өвчгөр ний хэм гэж бичигдэж байгаа байхгүй нийтээрээ химнэлтэй байхыг ний хэм байсан болохоос ш одоо нийтээрээ гэмтэнгүүд болсон. За одоо нэг тийм байгаад 70 зад хадын нутаг гэж байсан байна. 70 задгад гээгэр битсэн байна. 70 зад хадын тэр одоо гурван сайхан уул чинь тийм задын хадтай уул юм байна л та. Тэргээр яагаад 70 задгад гэсэн юм бол гэж одоо болдог. Тий, тэгэхээр чи нөгөө 70 зад хадын нутаг. Тийм ээ? Гэхдээ одоо 70 зад гад болоод ирэхээр 70 задгаах буюу одоо ингээд энэ баялгаа соруулж байгаа. Ийм үзэгдэл амны бэлэг зүү нөгөө ийм алтагдсан. За одоо бурээд аялаг бас орсон юунууд байна. Бас ингээд хуурч өөрчлөгдсөн бас юунууд байна. Одоо хан хинти гэж шүү дээ. Тий. Хаан сэнти нутаг байгаа байхгүй юу? Бурээд бол хаан байна гэдэг гэж ярьдаг үстэ. Тэгэхээр зэрэг хаан сэнти нутаг байхгүй юу? Аа үн сэнти юм уу? Хаан сэнти. Сэнтиг бурээд бол хинти гэх юм. Хинти. Тэгээд сэнти нөө сайруу гэж хайх. Бурээд аялагаараа бол энэ буруу хэлтэй. Бурээд аялагаараа бол яг л өөрийнхөө аялгаар л хэлчих واخгүй. Аа. Тий. Хан хинти гэдгийг л нэг одоо сайн уу гэж хайх нь уу гэдэг чинь. Тэгдэг тэгдэг. Тэрдээ айдхан эсийнхээ оронд хээгэр хэлчих. Би яг нэг иймэрхүү байдал. Энэ дээр бас одоо хэл шинжилтийн ухааны хүмүүс ч юм уу энэ дээр бас маргаан дэгдээгээд энийг те бас яг энэ дээр бол бас. Одоо наад тэр чи бас тийг юм байна. Монгол улсын газар нутгийн монгол улсын нэршлэр нэрлэгдэх ёстой шүү дээ. Тэгсэн чинь монгол улсын газар нутгийн дээр бие жуулчтай нөгөө нэг юу баяулгыг юмсан واخгүй. За. Хот нь уран шүү дээ. За. Тэр чинь Сэрэгал явчихсан уу чи? Газрын зураг дээр одоо мапгийн оронгууд. Аа. Казах хэрчсэн. Тий. Тэр яг нутгийнх нь улсууд Сэрэгал. Уг нь бол хот нь. Хот нь уран шүү дээ. Хот нь уран баяулгыг яг ороход наадалт нь байдаг. Тэр чинь Монголын газар нутгийн одоо юу гэдэг нэршил юм чи монголоор байх хэрэгтэй учраас хот нуур биш Сэрэгал явчихсан уу. Нэг хэсэг бас туул модууд нь тийм бич буцаагаад монгол болгосон шүү. Тэр нуурыг одоо орхисон байх. Тэгэх нөгөө тэнд амдирч байгаа нөгөө казак иргэд маань өөрсдөө болохоор Сэрэгал Сэрэгал гэдэг юм байна л тийм. Тэгээ манайхан зүгээр Сэрэгал явлаа гэж явж. Юусэлэр наач хот нуур гэдэг юм. Тэгээ яг тэр наацын тэр нөгөө пост цэргүүд үдэн штэ хэл гараад орд. Хэлийн наанц нь байгаа. Ши нөгөө цэргийн бүс рүү. Тэгээ ингээ ороход хот нуурын гуанз манз гэж бичсэн байгаа. Тэнгүүд мапэн дээр хот нуур гэж байхгүй Сэрэгал гэж байна. Одоо мап өмчөөд мапын нэрэл хайнав үстэй хот нуур гайм гарч гуанз гэдэг сайхан хятад үг маань байхгүй боллоо шүү бүр тийм. Одоо юу хэрэглэх болчихлоо тий. Бага шүү. Гунзаа орох уу гэж би ярьж байна. Одоо цайны гуанз гэж юу нэ? Тий. Юу залуучууд би бол өвөр Монголд очоод дандаа хоолон гэргээд байсан учраас би дандаа хоолон гэргэдэг. Одоо залуучууд юу гэдэг тий. Гуанз гэдэг бол ер нь гадны газар. Гуанз гэж ярихгүй. Хаягч. Огт ер. Гунзаа гуанз гэх. Хятад өгнүүдээс айгүй хаягдаад байна. Төйпүү гэдэг үг одоо ер нь хэрэглэдэг хүн байна уу? Багхгүй. Төйпүү багхгүй. Тоосог. Тоосог гэдэг ер нь ч гоогаар л явдаг болчихлоо. Одоо Францад очиход байна шүү дээ. Англиар явах дурггүй шүү. Тийм үнэрхээ. Тэгж хэлнийхээ тэр дархлааг авч үлдчихэж байгаа байхгүй тэр. Тэгвэл манайх л мэддэг хэрнээ ярд. Мэддэг хэрнээ ярихгүй. Тэгвэл манайх нь одоо сүүлийн хүүхдүүд яаж ээш амар. Ингээд 2-3 нас тогт. Мами, хангри, папи монгол үг байхгүй. Байхгүй. Тэгээ тэрний яаж байгаа тэр үе тэнгийн дундаа лаг хагаж байгаа. Гадаа хэлээр ярд. Тийм. Яг үндсэндээ өөрийнхөө удмын дархлааг тэр бол нибил асуудал. Тийм удмын монгол дархлааг алдчихж байгаа хүмүүс байгаа байхгүй эсэргээрээ. Одоо ингээд харж явах жоохон хүүхдүүд хоорондоо дандаа англиар ярьж байгаа. Амдырал. Тэгэхээр энэ нөгөө юм соёлын довтлогоонууд чинь манай монголчууд чинь нөгөө соёлын довтлогоо хийж ирсэн учраас одоо бүх газар орны нэрнүүд чинь монгол байгаад шүү дээ. Араб гэдэг улс чинь арвал гэсэн үг байгаа байхгүй юу?
манай соёлын давталгаа ингэж явж бас тэр ингэж явж исэн бол одоо манайхад манайх ус юм уу? 10 улс واخхой. 10 тоо. Тий. Арабик гэдэг чинь одоо. Тий. Тэгсэн чинь одоо бол манайх руу ямар соёлын давталгаа орж ирж байгаа солонгосоос ч тий. Зүгээр солонгос одоо киноны бөмбөгдөлт. Тэгэл энэ англи хэлний давталгаа. Тэгээ эсэргээрээ нэг өвөр монголчууд ороод ирэнгүүт нь шоолцсон. Тий. Тий. Харин эсэргээрээ хүндэтгэх хэвчээ 2-300 жил бидний энэ сайхан өв монгол өчийг хадгалаад үлдсэн та нартаа баярлалаа гэж хэлээ сууж байгаа хооронд аа энэ хожаа явж дээ тий. Сони ярьдаг юм бэ гэдэг аялагын дормжлоод үгүй байхгүй юу? Яг эсэргээрээ энэ соёлын давталгааноос бид нар буцаад энэ яг хамаг монголоо цоглуулж байгаад яг энэ соёлын давталгаанд одоо энэ чинь бол тахир сэлэмний 900 гэхгүй байгаа шүү дээ. Чингис хааны чинь бол тахир сэлмээр одоо тоогтныг сөхрүүлсэн тий гэдэг бол одоо бол бидний энэ үе чинь бол ерөөсө оюун ухааны дайм байхгүй юу? Яг үнэ. Одоо яг цэвэр одоо энэ цахим дайм болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг энэ цахим дайнд бол миний хэлээд байгаа яг битүүрийн санал одоо нийлээд хоршиж яа би бас санал нэгдэжин. Яг ингэ яваад байгаа юм чинь бол ерөөсө яг энэ Монгол гэсэн юм чинь ингээд бид нараас цааш үлдэх нь үү? Энэ маягаар үлдэхгүй шүү дээ. Ингээд үлдэхгүй болчвол бид нар яах юм? Үхтээ яах юм? Тэгэхээр энийг бол бид нар заавал хэрэгжүүлж хийж явах хэрэгтэй гэдэг утгаараа л одоо бас энэ Монгол дээл хэл тий нэг аль болох энэ өөрийнхөө би энэ гурсж байгаа энэ хэллэг гол одоо нэг ч үгэн гол байгаад шүү дээ Монгол гол гэж тий энэ үгэн голыг ч гэсэн ядаж нэг одоо кондишн гэж ярихгүй тий сэрүүн жавар гэж яриад ингээд ингэчл сэрүүн жавар нэг хэдэн хүүхэд ч гэсэн ингээд мэдээд авбал тий одоо тэргийн дотор орж ирэл аваа сэрүүн жавараа тавьчих гэвэл гоё ихгүй тий шүү дээ чи зөв одоо наа бодож байгаа юм уу ингээд гоё жахаа машин гэж ярьдг юм уу тэрэг гэж ярьдээ юм тэрэг аа тэргэнд ер нь бол манай өвөг дээдс тас тэрэг гэх юм шүү бензин машин тэрган дээр тас тэрэг аа би бас монголч би чи ердийн хэсэг гэж ирдээ за ердийн тэргийн анхны үүслэх нь монголчууд хийсэн байна гэрээ аваач тавиад тий шүү хамгийн анхны машин чи манайхаас гарсан шүү одоо сүүний үлдвэр чинь яг ингээд яг жижиг хэлбэрээр Монгол гэр дотор байна. Нүүдэлч ахуй дотор байна. Аа. Ширний арс ширний үлдвэр боловсруулах бүх юм чинь тэнд байна. Арх нэрдэг үлдвэр. Арх нэрдэг үлдвэр чинь тэр чинь жижиг. Тэр ахуй дотор чинь жижиг гэж жижиг шүү. Тэр ахуй дотор ч болох жижиг гэж апу явж байгаа юм шиг. Апу. Тэгэхээр энэ үүслийг те би бодохгүй үг хэлсэн бид хүндэтгэхгүй юм болов. Үгийг өгсөн тэр дээд эсэ хүндэтгэхгүй юм болов. Тэ одоо бид нар хийний хүндэтгэх хэвээр. Одоо наа Монгол гэр чи алдагдлаа. Европ айл болгон Монгол гэр гэрдээ барьдаг мод болчих. Тэ. Францаас нэг манаа нэг найз хоёр таньдаг нэг хоёр хүн ирээд 18 гэр шууд хувийн онгоцоор ач явцсан шүү дээ. Тэр нөр. Тэсэн чи Францад ууланд. Тэсэн чи Францын төвд нэгэд харууд нүгэд ороод ирсэн. Нөгөө нэг язгууртнууд гараа ирсэн. Аа, ерөөс уулрууга гэр барь гарцсан. Зөндөө. Францад юу болж ийн ерөөс гэрэл гангасан чи. Зөндөө. Одоо энэ Франц амар гоё болгосон Монгол бачууд нь. Европт очсон биш ч гэсэн харуудын оронд орчихсон юм шүү Франц. Пүү тэр. Залынх нь харууд битүү. Их хэвээр битүү. Нөө сайхан кинонд гардаг Франц байхгүй. Баахан иммигрантууд яваад одоо энэ Европ баснаас Германур баларч. Тий. Тий. Бүгдэр дүрлцсэн. Тий. Герман битүү дүрхгүй. Тий. Бүгд ирлээч. Арабууд дүрцсэн. Англи ч интэггүй дүрцсэн. Баларч. Ерөнхий сайд нь интэгэх. Ерөнхий сайд бүр ерөнхий ерөнхий сайд болчихсон шүү дээ. Гой гой. Одоо нөгөө Вангагийн зүгэлд байгаа шүү дээ. Та Монголын ямар бол Вангагийн зүгэл мэдхүү? Оо юу гэсэн? Манай Монгол виз авах гэж одоо юу гэдэг нь эргэтнээ зархаж бэлэн борд тим ус болно гинэ Монгол. Тэгээ Европт чи энэ лалихандаа ингэ идэдэд Европ ус байхгүй болно. Гэхдээ эргэтнээ зарна. Эргэтнээ зарж виз авахын төлөө бор эргэтнээ зарж виз авахын төлөө эргэтнээ зархаж одоо буцахгүй болно. Байх болно. Тийм хэцүү байх юм да Монгол виз. Монгол ч хилээ чангадах хаачих юм уу тийм. Гэхдээ ер нь манайх лаг ус болохгүй юу? Аа. Болохын юм шиг байгаа удахгүй. Тэгээ одоо зөвгөлний нэгэл хараадах яг мөн байгаа даах. Одоо ингээд Европч тэр чигээрээ лалын хүмүүс шинэ арьстан гараад тэгээд уусаад Европч алга болно гэх юм. Тэнгууд юу ноёлно гэж ихний хэсэг ингээд арабууд ноёлж эхэлнэ гинэ. Тэнгууд ингээд шарын шашин католик хоёр нийлж хагаад ингээд араб одоо лалын ус байхгүй болно гэж. Буцаагаад уу? Тий. Тэнгуудаа 13 дугаар зуун шиг аюу. Католик баахгүй болж байгаа шарын шашин үлдэнэ гэж янзаа юу. За. Шарын шашин. Тэгээс үүдээ шарын шашин баахгүй болоод Монгол улс бол тэгээ газар хөдлөл амар цунам мунам болох юм шиг. Тэнгууд нь арлын орон орнууд баахгүй болоод тэгээ Монгол улс чинь ерөөхдөө хамгийн өндөрлөг юм лаг улс болно гинэ.
Тэгээ баян лаг тэгээ манай визэг авахгүй зүгээр бие биенийгээ гэрчиж алах юм гэж. Мангагийн зүрх нь шүү дээ. Мангагийн тэр зүгэл энэ ном бом байна уу гарсан. Гүү гадар баахан интернет мэдэрч байна. Тэр Монголын яг ярьсан юм байдаг шүү дээ. Google дээр тэр чигээр юм байна тийм үү? Тэр чигээр. Тэгэхээр тэр би юуг нь арабуудыг нөгөө Европыг ноёлын гэж одоо яг болчиход байгаа юм байна. Тий. Арабуудад нөгөө сорхогтон би цэцэн хатны хоёр судраг илцсэн байгаа. Тэгээ тэр нь тэрийг их алдалж нандгинж явдаг. Тэгээ бодвол баг тэрэн дээр нь бичсэн байх юм байлгүй нэг мянганд нэг цагаан шонхор төрдөг гинэ. Тэгээ одоо бие дотроо хардж боддог байхгүй. Яг тэр цагаан шонхрыг л хайгаад ит юм байна. Монгол нутгаас. Тэгээл ирээсэд ингээл хайгаад байгаа шүү дээ тий. Тэгээ тэрийг яах вэ? Тэгэхээр тэрийг тэр мянган төрсөн цагаан шонхрыг залсан улс нь өөрөө одоо тэр дэлхий дээр ноёлтдаг гинэ. Зөөц. Тэгээ энд бол Чингис хааны үед нэг төрсөн, хүнгөрний үед нэг төрсөн. Тэгээ одоо тэр шуу төрөх цаг нь болчиход байгаа гэж байгаа юм байна. Тэгээ тэрийг хараа. Тэдний тэгээ энэ манайхан ч өөр хэрэг ядуу улс гэдэг юм уу? Яа дээ энэ хамаг засаг захиргаан авилгалд орчт юм уу? Тэр угаасаа шонхор гарахыг хориотой байж хэдэн мянган шонхор авч яваад. Хориотой биш нөгөө жилдээ тэдэг чиглэ гараад. Нэг гаргаацсан тоо байлаа. Тэд конгоднаас инхийг тэгэл яг баригдаад гэн гот битүү хитэн зуур байсан. Урд нь шүү дээ. Яг тоогоо. Хоосон хонгоц суудлаггүй. Битүү үгээр шонхор ингээд тавьсан. Том боо юм шүү дээ. Тий. Эн чинь нөгөө нэг сүнсгүүл усуудын тий нөгөө сэтгэлгүй сэтгэлгүй одоо юу хог болсон юм л эх орондоо хайргуу усуудын хийж байгаа агнгууд нь амруу 50 сая доллар гээд агнгууд 20 сая доллар игэл тий ерөөсөө яг илүүдэр чинь зураг өгдөг ус аа гэсэн амруу 10 сая хийсэн шонхор одоо тий шонхор дээр гарын үсэг зурт би яг энийг их одоо олны яриан дотроос сонсчихсан яг гарын үсэг зураад ингээд баталгаажуулахад 100 сая доллар 50 сая доллар зүгээр л Наад зах юм. Зүгээр ингээд юу цайны мөнгө. Тэгэхэр чинь энэ юу заваар ингээд заваар заваарсан байна. Яг энэ мөчөр бол удахгүй шонгол болчих. Тэгэр ихэнх нь нөгөө тогны шонгон дээр өччихөж байгаа. Үлцэн хэдийн нөгөө арабууд ирээд боёнгөр дүргэн ачаа авчиж байгаа. Зээс. Баа ахт нь тоглолт маань юу тоглолт маань юм. Нэвтрүүлгийн цаг маань бүр 90 минут болчихлоо. Төө за. Харин тэгэр чи яриулаад байвал яриалаа шүү дээ. Энэ хоёр энэ тоглолтын араас Тоосе дараа энэ хоол хийгээ банкет энэ хоёр үүр салихаар байна. Тэгэхээр банкет нь шүү дээ. Эхлүүлээд би л унтлаа. Аа. Тэрэндээ мангар ит. Эхлүүлээд би унтлаа шүү. Энэ хүн бод бас яриа хүн шүү дээ. Манай энэ хоёр ахаас би мэдхгүй бүх юм аасан. Унтаа цагтаа одоо юу тань ярина шүү дээ. Цагтаа ярина. Би нэг би нэг хоёр шүн бол гурван шүн бол сууж исэн шүү. Суужсан. Би ч бүр сүултээ ингээд залбар. Тэмдэгж ямар салгацчих дээ. Тэгээ наа чи нэгэл тэр үе чин нар дөнгөж хөвөж илээд гэх нь олгүй л ярина. Тэгвэл нэг гоё буу алдсан. За тоглолтын өрлөнд тоглолтын маань. Тий, тэгээд сайхан ирээд халуун дулаан сэтгэлтэй Монгол хүн таныг өрж байгаа маа. За гялалаа. Ах ах дулаа бидний зохион байгуулалтын дээр өчрөөс. Зохион байгуулалтын дээр. Тэгээд буруу ах бол тэнд бол. Тэгээд найзтай ирээд гоё. Малагаа тухтай газар хараад суугаад явна шүү дээ. Урбан тоол. Урбан тоол гэж ахлан тоол. Нэгдүгээр нь VIP гэж чи. Аа. За заа. Тин дайтай. Би дээлт очно. Чи надад дээл өгч байгаа. За за за. За за нэвтрүүлгийн өрлөгийг нь хүлээж авсан. Ах нартаа маш их баярлаа. Тэгээд жохой ахыгаа бас нэвтрүүлэгтээ оруулах юм цаг ирдгэлээ. Баярлалаа маш баярлалаа. Тэгээд ийм гоё нэвтрүүлэг хийдэг дүүгээрээ бас тоглолтоо зохион байгуулдаг юм бас хувь тавилан байдаг юм байна. Урбан тоологч гэдэг залуучууд ороод ерөнхийдөө ингээд амар чөлөөтэй мөлөөтэй яриад онгоо моньгоо зарим бүр ингээд те шоу толмоо бол хамаагүй тийм үрд. Энэ удаагийн урбан тоологч нь энэ урцул аягуулын сонир урцул нэг тийм язгуурлаг урбан. Хамгийн гол нь бол тэрэр ингээд шившүүлдэг. Тэр нэг юм өөр юм язгуурын түүх юм бүр хэдий юм хэдий. Монголоор юу хэлдэг вэ? Бүнрүү бүнрүү байгаа. Урд бич одоо их хотын юм давлгаа тий их хот гэсэн үг тий. Ата шин хотын давлгаад болгоч тий хотын давлгаа нөхөрг нь монгол болгомоор юм шүү аа хоёр дахь дугаар хотын яриа хотын давлгаа яриа нэвтрүүлэг хийж байна хотын яриа хотын яриа их хотын яриа их хотын орчин цагийн одоо их хотын яриа урбан гэдэг чинь ер нь бол зүгээр жижиг хот биш бүр их хот гэсэн үг том хот ер нь юм урбан давлгаа гэдэг чинь одоо нөгөө нэг шин цагийн давлгаа урбан л гэсэн үг тий